Шийдлэл ерөнхий боловсролын сургуулийн сурагчид дөрөв дугаар цөмсөн зүйтэй гэсэн шийдлийн дараа хэлсэн. Манайх сөрөг хүчний байр суурнаас тоглож байгаа учраас мэдээж энэ хүү шийдлийнхаа эсрэг байр суурьтай байна. Тэгэхээр засгийн газрынхаа ялгаанууд дээр эхлээд нцаалтаа хий. За засгийн газрын хариумт нэг нь эдийн засаг гэсэн байгаа. 130 мянгаар авдаг одоо бус энэ хүү формыг 130 мянгаар авсан тохиолдолд бусад хувцснаас хямд дунтыг тусч байна гэсэн ийм ерөнхий агуулгын хүрээнд цаагаа ийм хавсан байгаа. Тэгтэл би нцаалтаа болохоор яаж хийх вэ гэхээр 130 мянгаас хямд хувц нөгөө нэгэд маш олон байгаа. Гэтэл өнөөдрийн Монголын амжиргааны түвшний те өрхийн ер нь орлогын амжиргааны доод түвшин хөдөлмөрийн үйлсний доод түвшин 122600 байгаа. Ийм хүлстэй 122600 төгрөний ийм орлоготой айлууд зөндөө олон байгаа. Өмнөг одоо юугаар илэрхийлж болох вэ гэхээр Монголын нийгмийн 46% нь ядуурлалтай байгаа. Гэтэл 122600-ийнхаа 130 мянгаар нь форм авчгаар тухайн айлын төхөө сард яах вэ? Дахиад өөр одоо сурагчтай өөр дахиад нэг хүүхэдтэй айл дахиад энэ орлогоороо яаж хувц авах вэ? Энэ бол ингээд асуудал болж ирж байгаа маа. За аргумент 2 нь болохоор ялгарын гадуурхалтыг зохисон гэсэн байна. Манайх үнийн эсрэг бодолтой. Яагад гэвэл учир нь энэ ялгарлтыг улам их тодтгож өгөх юм шүү гэсэн одоо ийм байр суурь дээр нь. Яагад гэвэл дүрмт хувцас авч чадахгүй байгаа нөгөө айлын хүүхэд манд ээж аваад очиод санхүүгийн дарамт үзүүлээд нөгөө хүүхэд манд ээж аваасаа би энэ хувцсыг авч чадахгүй байна. Гэтэл манай ангийнхан бүгд дүрмт хувцастай. Би ганцаараа дүрмт хувцсгүй байна. Намаг хүүхдүүд мөнгөхгүй гэж хэлээд байна. Ийм байдлаар энэ хүү ялгарлыг нь бүрч одоо илүү одоо тодтгож өгөх юм болов. Үүнээс гадна багш нарт ээ чи дүрм тувцаа аваач ээ. Чи бусч юм өмсчөөд энэ чи яагаад автгүй юм гэх чичлэг асуудал сурагчдад маш их байдаг. Гэтэл нөгөө хүүхдийн ар гэрт ямар асуудал байгааг тэр бүр ойлгодгүй. Энэ нь өөрөө ялгарын гадуурхалтыг улам тодтгож өгч байгаа асуудал юм болов уу гэж бодож байна. За үүн дээр хонхны баяр шинэ жил гэсэн одоо асуудлуудыг бас авч үзсэн байгаа. Өнөөдрийн одоо ардчилсан юм суралцж байгаа бүх хүүхдүүд те шинэ жилдээ хонхны баяртаа одоо энэ дүрм тувцаа өмсөд орно гэдэг бол юу л бол өнөөдөр тэгж байгаа хүүхдүүд үнэхээр байхгүй бүх сургууль дээр. Манай сургууль дээр гэхэд л шинэ жил дүрм тувцаа өмсөд орсон хүүхдүүд үнэхээр байгаагүй. Үүнийг бол одоо бодит жишээнүүдээс авч үзэж болно. За аргумент 3 нь сурагчийн таних тэмдэг гэсэн байна. Өнөөдөр бид нар ардчилсан нийгэм гэж ярьж байна тий. Ардчилсан нийгэмд хүн юугаа өмсөд явхад бидний дур энэ бол ардчлалын үнэт зүйл. Гэтэл бид нэг заавал тэр таних тэмдгийг бид нарыг танихт гэж байгаа юм шиг заавал тэрийг өмс гэж шахах нь үнэхээр буруу. Энэ бидний эрэхэд халтж байгаа асуудал болж байгаа. А мөн одоо автобусанд явж хахад чамайг сурагч байна гэдэг юм. Гэтэл бид нарт сурагчийн үнэлэх гэж тодорхой зүйлийг гаргаад өччихсөн. Бид нарыг сурагчийн үнэлгээ байнга авч яв гэж шаарддаг нь өөрөө энтэй холбоотой. Заавал дүрм тувцаар бидний таних хавдгүй бидэнд үнэмлэх гэж зүйл байгаа. За ингээд өөрийнхөө бодлол кейсийн бүртлийг танилцуулъя. За тодорхойлол дүрм тувц гэдэг нь тухайн субъектийн хин гэдгийг нь харагдах байдлаар нь тодорхойлох хувцсаа гэж тодорхойлсон байгаа. Аргумент 1 сурагчийн чөлөөд халдшгүй ирэх гэж авсан байгаа. Сурагч хүн гэдэг нь өөрөө эрхээ эдлэх ёстой. Өнөөдрийн нийгэм болвол ардчилсан нийгэм. Бид нар бүх нийтээрээ энэ дүрм тувцыг өмсөх ёстой гэж бүгдийг нь хомроглон ингэж авч үзэж байгаа нь эргээд социалист нийгэм рүүгээ ухарч байгаа асуудал юм болов гэж бодогдож байна. Энэ нь өөрөө эргээд харс зэрэгчлийн байдал руу оруулж ирнэ гэж бодож байна. Гэтэл бид нар өнөөдөр дээшилж дэвших гэж байгаа энэ ардчилсан нийгэмд явж иж эргээд өнөөх одоо нийгэм рүүгээ ухраад байх нь тийм зүг зүйтэй хэрэг мөн үү? Аргумент 2. Сурагчийн дүрм тувц нь сурагчийн ерөнхий эрх бол сурч боловсрох эрхийг хязгаарлахгүй. Энэ болохоор юу гэсэн үг вэ гэхээр бид нарын ерөнхий эрх бол сурч боловсрох. Дүрм тувцыг өмслөө гэдээ бид нар он сурдаг болохгүй, муу сурдаг болохгүй. Тэгэхээр энийг бид нар өмсөх шаардлага байхгүй гэсэн юм аа. Аргумент 3. Үнийн тогтворгүй байдал санхүүгийн дарамт. Бид нарын өнөөдөр гэр бүлтэй энэхүү дүрм тувцыг авч чадахгүй гэс болоод санхүүгийн дарамт ээж аавд маань өнөөдөр маш их асуудал тулгарч байгаа. Хэрэглээний бараа өмнөх оныхоос 11.5% өссөн. Энэ нь бол юу илэрхийлж байна вэ гэдгийг харуулж байгаа юм. За тэгээд энэ бүх одоо аргумент дэмжлэг өмнөх багтаа хийсэн одоо нцаалт бүтээсэ аваад үзэхэд бол сурагч гэдэг хүн нь чөлөөд эрэхтэй одоо халдшгүй эрэхтэй субъект учраас сурагчийн дүрмт хувцаа өмсөхгүй байх нь зүйтэй хэрэг юм а гэж үзэж байна. Баярлалаа. Сурагчид дүрм тувц өмсөх зүйтэй гэсэн шийдэлтэй мэтгэлцэж байна.
хүрээлэл засгийн газар ахлахынгийн сурчид гэж авсан байгаа. Тодорхойлт нь бол дөрөв дэх албан байгууллагын таних тэмдэг гэж авсан байгаа. Зорилго нь зөв зөвхөн хуцлаж эрдэм мэдлэгээ эзэмших гэсэн байгаа. За шууд ихлээр нийцаалтнаас ороод явчих. Нийцаалтыг нийцээ гэж бодож байна. За өрхийн орлого хамгийн багадаа 192.6 мянга төгрөгийн орлого хамгийн багатай байна. Тэгээ 130 мянгаар хувцас дөрөв хувцсыг авчих юм бол дахиад хөвгттэй ялна яаж аль ямар мөнгөөрөө дөрөв хувцас авах юм бэ гэсэн асуудлыг нцааж байгаа юм байна. Тэгээд энийг бол хэрвээ 132 мянга төгрөгөөс илүү хямдхан хувцас авлаа гэж бодоход тэр хувцас бүтэн жил өмсөд явах уу? Энэ бас асуудал да. Энийг ялгарлын гадархуулдад хангахгүй гэж үзэх үү? Хэрвээ тэр хөвгт эхний үйлдвэрлэл эхлээ хувцас өмсөхгүй бол багш нар ойлгож байгаа. Сургуульч гэсэн ойлгож байгаа. Эхний санхүүгийн байдал ямар нэг юм байгаа ойлгож үзэж байгаа. За дараагийн үйлдвэрлэлээс дөрөв тувцаах боломж нь дараад ирэх ёстой. Тэгээд бүтэн жил бүрэн тувцаа өмсөхөд хүнийг ерөөсөө ялгарлын гадархуулт үүсэхгүй. Тийм учраас 132 мянган төгрөгнөөс хямдхан хувцсыг дөрөв үйлдвэрлэл өөр хувцас авах нь бас хүндрэлтэй. Тэгээд бас нэг хувцастайгаа бүтэн жил явах нь бас хүндрэлтэй. Өмнөд ахлахынгийн сурагчид гэж авсан маань үнтэй холбоотой. Ахлахынгийн сурагчид ерөнхийдөө ялгарлан гадуурхалт бол хамгийн их явагддаг нас гэж үзнэ. Одоо нөгөө гой сайхан хувцалтаа би өндөө гой харагдахтаа эхэлдэг нас учраас тэр ялгарлан гадуурхалтыг бий болохгүй мөднэс засгийн газар дөрөв тувцаа өмсөх зүйтэй гэж үзээд байгаа маа. За тэгээд сурагчийн чөлөө талцшгүй ирэх гэж байна. Социалист нийгэм рүү ухаж ийн гэж үзэж байгаа юм байна л та. Энийг бол яаж үгүй гэж бодож байна. За яг бидний аав ээж социалист нийгэмд амьдраад партикан өмсөд цалин дүрэн тувцаа өмсөд дүүргээ биелүүлээ явлаа гэд өнөөгийн нийгэмд ямар сөрөг нөлөө үзүүлсэн бэ? Бидний эрхийг зөрчөөд нэг их шалсан юм уу? Инхээр зөрчсөн асуудал байгаа юм бол юу байгаа юм бэ? Тэрийг сайн хэлээд өгөөч. Бидний аав ээж адилхан социалист нийгэмд амьдраад дүрэн тувцаа өмсөд үүргээ биелүүлээ явж байгаад өнөөдөр зөрчөөд нэг муу тал гарч ирсэн юм багхгүй. За тэгээд аргумент хоёр нь сурчин дүрэн тувцаа өмсөх сэтгэлч болохоор одоо ямар ч ялах үзүүлэхгүй гэсэн байна. За хамгийн гол нь бид нэр сургууль ерөнхий боловсролын сургуулиуд бол дүрмдэрээ сургуулийн дүрмдэрээ дүрэн тувцаа өмсөх ёстой гэж заасан байдаг. Тэгээ ер нь бол бид нэр ингэж үзэж байгаа юм л та дүрм журмаа дагаад дахан сайн Монгол иргэнийг бий болгох юм аа. За аргумент 3 санхүүгийн докторгүй байдал гэж байгаа. За энийг бол би дахиад хэлэх гээд 132 мянга төгрөгөөр ганц форм аваад жил өмсөх. Эсвэл 132 мянгаас хямд хувцсыг олон удаа авч өмсөх хоёр ямар ялгаатай вэ гэдэг та бүхэн ойлгох хэрэгтэй байна. Ганцхан хувцстай жил явах бол маш хүндрэлтэй. Энэ бол ялгарлын гадуурхалтыг харин ч илүү их тодтох юм аа гэж үзэж байна. За манай аргумент нэг бол эдийн засаг байгаа. Жилд нэг л удаа форм аваад ахлахынгийн сурагч, дунд ангийн сурагч, бага ангийн сурагч гэдгийг ялгаад өгцөн учраас энд бас ямар нэгэн бүгдээрээ ижилхэн бүр нийтээрээ ижилхэн хувцс биш. Ямар гол нь бага дунд ахлах ангийг нь ялгаад өгч байгаа. Жилд нэг л удаа хувцас авна. За дараагийн жилдээ ч өмсгсөн болно. Гол нь. Тэгээд энэ бол 132 мянган төгрөг хүүхдэд нэг л жилд зарцуулах 132 мянган төгрөгийг эцэг их зарцуулна. За тэгээд олон хувцас өмснөөс хамаагүй илүүдээр ашигтай тусна гэж үзэж байгаа. За тэгээд аргумент 2 нь ялгарлан гадуурхалтыг зогсоо. Ахлангийнхны дунд би хэлсэн ахлангийнхны дунд ялангуяа илүү их ялгарлан гадуурхалт явагддаг учраас тэгээд нөгөө нэг өрхийн орлого амжиргааны төвшин гэдэг мэдэгдүүлэхгүйгээр авч өгч болно. Аргумент 3 дөрвөн тувцанд таны илэрхийлэх гэсэн ба. Мэдээж бид нар үндэснийхээ хувьдралыг дэмжих ёстой. Үндэснийхээ хувьдралыг хэлсэн Монгол нацлуулгаар хэлсэн Монгол бүтээгдэхүүнээ бид нар чанартай зүйлээ өөртөө дэмжих ёстой. За тэгээд усыг нь бол ясыг нь дагдаг эрдэм мэдлэгээ сурахын тулд бид нар дөрвөн тувцаа өмсөөд дөрвөн журмаа баримтлая. За тэгээд дөрвөн журмаа дагаж мөртлөн сайн Монгол иргэнийг бий болгоно гэж үзэж байна. За тэгээд баг олчир хүүхдүүдтэй ч гэсэн үлгэр дуурайлал үзүүлэх юм аа. Тийм учраас ерөнхий боловсролын сургуульд дөрвөн тувцаа өмсөх зүйтэй гэсэн шийдэл дээр бат зөксөж байна. I'll be ready when your world starts to fall. Young girl, it's alright. Your tears will dry. You'll soon be free to fly.
За би сүргэшний гişүүн байсдаг байна. За бидний энэ танхимд хилцэж байгаа шийдэл бол ерөнхий боловсролын сургууль сурагч 4 төв цөмсөн зүйтэй гэсэн шийдэл юм. За би цэрэг хүчний талаас тоглож байгаа учраас энэ шийдэлтэйгээ санал нийлэхгүй байна. За би юуны нэцаалтыг өгөөж бодлоо. За манай админд нэг нэцаалтыг хийхдээ за сургууль ойлгож байгаа багш нар ойлгож ийн гэдэг эхний уйлралтад хором өмсөхгүй байх гэж. За сургууль ойлгож байгааг юугаар нотлох юм бэ? За тэр бол энэ асуудал харагдахгүй байна. За тэр 122600-аас хүүхдүүд ингээд дөрөв тувцаа авч өмсөх юм бол тэр 122600-аас нөгөө дөрөв гадуур байгаа дөрөв тувцсан гадуур байгаа хоцноодоос илүү хямд тусч ийн гэж байна. За тэр гадуур байгаа хувцсыг хүүхдэд өмсөд яваал байх болоол байх. Тэг яагаад байгаа юм бэ? За 2 дугаар аргументийн метас нь за төр ингээд бүгдийг нь форм өмсгий шахаад байгаа нь болохоор төр хүч хэрглэж байна гэсэн үг. Төр дарангуулагч гэдэг харуулж байна гэсэн үг шүү дээ. За бидний ээж аавын эрх бидний ээж аав ууйд болохоор харагдахгүй зөндөө олон эрхэн зөрчигдөж байсан. Харин тэд эрхээ ингээд эдлэе гэж явж чаддгүй байсан болохоор мэддгүй байсан болохоор энэ нь бол одоо харагдахгүй байгаамаа. За манай аргументуудыг нэцаагаагүй тийм учраас манай аргументуудтай санал нэг байна гэж үзэж байна. За зөвхөн нэцаалтыг хийсэн. За тэгээд дөрөв төвцсгөө сурагч муу монгол иргэн болохгүй шүү дээ. Дөрөв төвц өмссөн сурагч сайн иргэн болох юм уу? Үгүй ээ. Дөрөв төвц өмснөөрөө бид нар сайн сурагч болчихгүй, бид нар болохгүй болчихгүй, муу сурдаг болчихгүй. Дөрөв төвц өмснөөр энэ нь бол бидний сурч боловсрох үндсэн эрхийг хязгаарлаж өгөхгүй юм аа. За шинэ аргумент гаргаагүй учраас нэцаалтыг өгөх боломжгүй байлаа. За би өөрийнхөө үндсэн үүргийн дагуу шинэ баталгаануудаа дөрмийн явуулах уу? За үндслэе. Утгам шингүү үлдэ гэж үзэж байна л да. Дүрм журмаа дийлэх нь Монголд сайн иргэнийг төлөвшүүлнэ гэж ярьсан болохоос дүрм төвцөө өмсөв сайн иргэн бий болно гэж яриаггүй. Утгам шингүү үлдэх ха. Тийм дүрм. Дүрм журмаа даган мөрдөх нь сайн Монгол иргэний бий болгоно гэж ярьсан болохоос дүрм төвц өмсөх нь сайн Монгол иргэн болно гэж яриаггүй. Төлөвшүүлнэ л гэдэг асуудал яригдаад байгаа шүү байна. Дүрм үү. За би өөрийнхөө үндсэн үүргийн дагуу нотлохоноо шинэ дэмжлэгээр баяжуулъя. За тодорхойлолт дүрм төвц гэдэг нь тухайн сурагч субъектийн харагдах байдлаас нь тодорхойлдог юм төвц хэлнэ гэж. За аргумент 1. Сурагчийн чөлөөт халдашгүй эрх. Сурагчийн ерөөсөө эрхээ эдлэх ёстой. За бидний иргэн тойронд ирэх бидний эрх ямар нэгэн хэмжээгээр байнга сөрчигдөж байдаг. За төр өөрөө тэр бидэнд өмсүүлэх гээд байгаа дүрм тувцаа материал чанар үеийн уян үнийн уян хатан байдал харагдах цаагаар сайн гаргаж өгчөөд бид нар өмсөн шүү дээ. Гэтэл тийм дүрм тувц гаргаж өгч чадаагүй ч биднийг өмсгөж хөтлөн хүчлэх нь төр хүч хэрэглэж дарангуулж гэдгийг харуулж байна. За энэ болохоор мөн сурагчийн хүүхдийн чөлөөт халдашгүй эрхэнд халдж байгаа гэсэн үг юм аа. За аргумент 2. Сурагчийн дүрм төвц сурч боловсрох эрхийг хязгаарлахгүй гэж байна. Энэ дүрм төвцийг өмсөд яах юм бэ? Дүрм төвцийг өмслөөгээд би бурхан болчихгүй, сайн сурдаг болчихгүй, эсвэл муу сурдаг болчихгүй. Тэгэхээр энэ дүрм төвц өмслөөгээд миний сурч боловсрох үндсэн үүргийг манд хязгаарлахгүй болохоор за би дүрм би хэвээрээ байх учраас дүрм төвц өмсөх шаардлагагүй. За аргумент 3. Үний тогтворгүй байдал ба санхүүгийн дарамт гэж байна. Өнөөгийн Монголын хүн амын амжиргааны доод түвшин 122600. Тэгвэл ахлах ангийн сурагчийн форм 130,000. Ингээд тухайн өрх нэг л ахлах ангийн форм аваад тэр сарда 20-25 үлдсэн тэр хоногт нь хоосон хонно гэсэн. За одоо үед үргэн хэрэглээний бараа бүтээгдэхүүний өнөөдрөөс өдөрт нэмэгдэж цалин тэтгэмж байрнаасаа хөдлөхгүй байгаа энэ үед за тэр бидний өмнө үед өмсчихсэн цагаан цанц маач хар өвөг маач гэсэндээ үн нэгсэн гэсэн. За одоо энэ гаргасан дөрөв төвцийн үнийг ч гэсэндээ дийлэхгүй олон айлууд байгаа. Хөнгөлөөгээ 100,000 тавсын энэ форм нь эцэг эхчүүдийн толгойг нь өвдгсэн санхүүгийн дарамт болж байна. За би аргумент төрөмд шинэ нотлогоо одоогийн дөрөв төвц гэж авсан байгаа. Одоогийн дөрөв төвцийг ингээд төрөөс санхүүжүүлэхдээ 13 тэрбум төгрөг зарцуулсан ч яг 6 тэрбум төгрөгөөр ингээд одоогийн дөрөв төвцийг хийсэн гэсэн баталгаатай статистик үзүүлэлт байна. За одоогийн дүрм төвц нь болохоор үн өндөр байна. Материал муу байна. Загваргүй аль ганц хүүхдүүд ч гэсэн биш эцэг эхчүүд ихээр эсэргүүцчихэ. За түрүүн би ярьсан байгаа нийт 13 тэрбум төгрөгийн 6 тэрбумын зарцуулсан бол үлдсэн 7 тэрбум төгрөгийг хайцсан бэ. За одоо засгийн газар маань одоогийн энэ дүрм төвцийг яриад байна. Тэгэхээр энэ одоогийн дүрм төвц чинь ерөөсөө л шахааны бизнес болоод хувирж байгаа юм биш үү гэж миний болоод дадлаар явж байна. За би ингээд яг аргументуудаасаа дүгнээд үзэх юм бол ерөнхий боловсролын сурагчид дүрм төвцөө өмсөх нь шаардлагагүй юм аа.
дүрм цавцаа өмсөхгүй байна гэдгийг бидний чөлөөд халдашгүй ирэх юм. Сурч боловсрохгүй эрхийг маань хязгаарлахгүй юм. За ингээд ерөнхий боловсролын сурагч дүрм цавцаа өмсөх нь зөвгөө гэсэн шийдэл дээрээ бид бат зөгсөж байна. Анхаарал тавьсаарай. За би тэгэхээр энэ хүү тоглолтын хайрцаг ерөнхий хүн дүрмийн дүрм хэлтийг хэлээ тавь. За ингээд засгийн газрынхаа аргумент нь нцаалттай юм цаалт гэсэн байна. Тэгэхээр ерөнхий тоглолтынхоо одоо дүнсэн одоо өөрийнхөө бодлыг хэлье. За тэгэхээр энэ хүү одоо дүрм төвс өмсөхгүй байгаас болж гарч байгаа асуудлуудыг бол ерөнхийд нь засгийн газар маань хэлсэн. А тэгэхээр энэ хүү асуудлуудыг шийдэх өөр арга замууд олон байгаа юм аа. Жишээлхийн бол сурагчийн үнэмлэх гэж зүйл байна. Өнөөдөр 130 мянгаас одоо хямд төсөр үнэтэй хугацаанд өмсөж болно. Үнэхээр боломжийн 5000 төгрөний цамц бодвол гэдэг хямдарсан хувцас зөндөө олон байдаг. Үүнийг бид нар авч өмсөж болно. Заавал энэ хувцсыг бол авч өмсөх шаардлагагүй. Гэтэл зөвхөн энэ хувцсыг авчаад жилийн 4 удаа өмсөж болно гэж юм. Гэтэл жилийн энэ одоо форумынх нь нейтрал одоо маш муу байгаа. Мөн үүнийг анх бид нарт хангаж өгөхдөө хүмүүсийнх нь хангаж байгаа тэгээ хүмүүсийн байр дутагдaltaй мөн одоо хүмүүсийн харьцаа нь маш муу байсангаас болоод хүмүүсд нөгөө дүрм тувцаа бүрэн авч чадаагүй мөн хангалт маш муу байсан. Зарим нь болохоор нэг цамцтайгаа одоо тэгээд нэг фижектэйгаа хүрээд ирдэг, юбк нь ирдэггүй. Одоо ч хүртэл юбк аваагүй хүмүүсд манай ангид маш олон байгаа. Үүнээс нь болоод багш нөгөө багш талангаа асуулдаг. Багш талангаа асуулснаас болоод нөгөө хүмүүсдээс цагийн 200 гэх юм уу тийм иймэрхүү байдлаар одоо мөнгө хурааж авч байгаа. Үүн нь болохоор бас маш их том асуудал болж байгаа хүмүүсдийн төлөө нийгэмд бол бид юугаа өмсөж явах нь бидний одоо өөрсдийн маань халдашгүй дархан байх гэж үзэж байгаа. Аа ээжүүдийн хувьд яг тэр үед байсан үзэл сурталаараа одоо бид нарт хандж байна. Энэ нь болохоор өнөөдөр энэ асуудлыг үүсгэж байгаа гэж ойлгож байна. Тухайн үед бид нар өөрсдөө бид нар энэ дүрм төвцийг өмсөхгүй гэсэн одоо тийм босох бид нарт эрхээ мэдэх тийм зүйл байгаагүй. Одоо яг тэр үзэл сурталаараа бидэнд хандж байгаа нь үн энэхүү асуудлуудыг гаргаж байгаа зүйл юм болов уу гэж одоо бодож байна. Тэгэд дүрм төвц өмслөө гэд бол одоо эдний одоо яг хэлсэн тэр хэлсэн үгийг нь чи маш сайн санаж байна. А дүрм тувцаа өмсөод одоо сайн Монгол иргэн болж төлөвшсгөө юу гэсэн зүйлийг ярьсан. А энэ нь болохоор дүрм тувцгүй иргэн нь өөрөө муу Монгол иргэн болж байгаа гэсэн үг юм уу? Өнөөдөр энэ нь болохоор нөгөө түрүүний хэлсэнчлэн бидний сурч боловсрох одоо ерөнхий чиг одоо ерөнхий эрх үүргийг маань хязгаарлахгүй зүйл юм аа. А тэгээд бас нөгөө шинэ жил хонхны баяр гэсэн зүйлүүдэд бид нар дүрм тувцаа өмсөж ордгоо. Хүүхдүүд дүрм тувцаа авсан ч гэсэндээ дахиад ээж аваасаа би шинэ жилдээ ийм юм өмсөн. А тэгээд дүрм тувцастаа яаж бид нар орох юм? Хүүхдүүд бүгд гоё уур хувцас авч ийн гэсэн ийм байдлаар ханддаг аа. За ингээд энэ бүх аргумент те энэ бүх нотлогоо одоо дэмжлэгүүдээс авч үзэхэд болвол сурагчд нь дүрм тувцаа өмсөхөд үнэхээр асуудалтай. Сурагчд дүрм тувцаа өмсөхгүй байх нь бидний чөлөөд халтшгүй ирэх гэж үтж байна. Анхаарал тавьсан юм бол баярлалаа. За засгийн газрын ерөнхий сангийн өмнөний би таахан тэгэ дахин уусч байгаа зүгт их баяртай байна. Одоо бол үнэлтийн хэлтэд таахан дээр хэлүүлье. Ерөнхийдөө сөрөгчнээс ялгуурлан гадуурхалт улам ихснэ гэдэг юм. Дөрөнд гуцаа авч чадахгүй ялгуурлан гадуурхалт гэсэн. Тэгвэл бид нар чөлөөд гуцаа авч чадахгүй тэрнээс чи бүр чөлөөд гуцаа аваад чөлөөд гуцаа аваад ингээл дөрөнд гуцнаас бус өөр янз бүр хүмүүс үүгээр бүр ялгуурлан гадуурхалтанд өртөн штэ. Үүнийг таагүй болцож үзээ чи. Мөн одоо манай сургуульд шинжилэр лав өөр гуц дөрөнд гуцтай шинжилтэд олон сурч байхгүй гэж ярьж байна. За тэгвэл байхгүй юм бол тэр дөрөнд гуцаа аваад тэрнийг ажигор чөлөөд гуцаа аваад байна. Монголчууд тийм ядуу биш л байгаа юм биш тэ. Адилхан л хоёр дөрөнд гуцаа аваад чөлөөд гуцаа аваад гонж монж аваад тэгэд болоод байхад яагаад та нар дөрөнд гуц авахд монголчууд тийм хүндрэлтэй гэж яриад байгаа юм бэ? Тэгээ өнөөдөр ерөнхийдөө эрхлэгээ яриадлаа. Эрхээ бид нар үүргээ биелүүлэхгүй яаж улс төрөөс эрхийг шаардаж болох юм бэ? За тэгээ өнөөдөр манай засгийн газрын аргумент нэг эдийн засаг байсан. Эдийн засаг дээр олон мод чөлөөд гуц өмсвөл асар их зардалтай тэр гуцаа солих болно гэх зүйлийг ярьсан байгаа. Манай засгийн газрын аргумент дээр ялгуурлан гадуурхалтыг зогсоон гэж ирсэн байгаа. Өндөр толгой зэрэг хичээл зарсагдал темирхүү би нэг одоо чи муу гуцтай гэдэг үзэл бол ян зэн асуудал үүснэ гэж ярьсан байгаа. Аргумент 3 дөрөнд гуц сурагчийн тарих юмдаг. Үүн дээр сургуулийн логог нэмж өгнөд. Үн нь юу гэхээр зэрэг гэм тэргийг багасгах зорилготой. Үнийг ердөөсөө нэг цааш өгөөгөө. За тэгээ хамгийн гол нь манай сөрөгчний гишүүн маань аргументуудыг бүгдийг нь цаагаагүй. Үнийг болохоор зэрэг гишүүн аргумент гаргаагүй гэдэг үгсээр нэг цаагаагүй. Тэгсэн хэдий бодож ерөнхий зайлыг гаргасан аргументийг нэг цааш өгөх гэсэн болов уу гэж бодож байна. За үнэлээ.
шинэ аримэд гаргаагүй гэсэн болохоос бүх аримэдэд гаргаагүй ч хэлээгүй. Шинэ аримэд гаргаагүй гэсэн санаа. Тийм болохоор ч юу. Заавч өгөөч. За тэгээ сөрөгчний нэгдүгээр аргумент сурагчин чөлөөд халтаршгүй. Социалист нийгэм рүү ухарч ийна гэдэг. Бид нар өнөөдөр эдийн хэрэгтэй ч гэсэндэ бусдынхаа олонхын эрхийг болцсны үүднээс үүргээ биелүүлэх ёстой байхгүй. Аргумент хоёр нь сурагчийн дүрмт гоцсон сурч боловсруулах эрхийг хязгаарлахгүй. Хязгаарлахгүй. Үүнээр болохоор би яг юуг нь хязгаарлаад байна уу гэдгийг одоо шууд хэлье. Өнөөдөр хүүхдүүд ялгарлан гадуурлаад хичээл завсралд болоод тэгээд сурч боловсруулах эрх чинь даалт байдлаар явагдаад байгаа юм. Хязгаарлах нь даалт байдлаар хязгаарлагдаад байгаа юм. За аргумент гур үнийн докторгүй байл ба санхүүгийн доктор нэг тийм юм байлаа. Үүн дээр болохоор би яг юу ярих гэдэг нь вэ гэхээр зэрэг тэгвэл дүрмт одоо өнөөгийн нэг юм тийм хэцүү байгаа юм бол бос чөлөөд хувцыг авахын тулд тэр чи бас үнийн докторгүй байдалтай болохоор тэр бас үн өсөө үнгээр авахтуул хэцүү шүү дээ тийм шүү дээ. Одоо ингээл далмалах бос янз янзын эдвран үн өсч юм чи чөлөөд хувцны арилгад өсөө юм. Тэр үнийг авахтуул бас хэцүү. За аргумент гур одоогийн дүрмт хувц одоогийн дүрмт хувцын шахааны хэсэг нь үгүй бид нар үндэсний үйлдвэрлэлээ дэмжин урд нь бид нар энэ тентгийн хаанаас ч орж ирснийг мэдэхгүй завтраас өмдөө авдаг гэсэн өнөөдөр бид нар үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж байгаа шүү дээ. За тэгээ өнөөдөр хэдийгээр монголчуудын амьдралын түвшин хэцүү байгаа боловч хүүхдээ ялгарлан гадуурхахгүй тулд тэр дүрмт хувц авч өгөхгүй байх юм уу? Хүүхдээ дөрөнд гоц авчихгүй гэж бодоод анги амтлаас дасалчих юм уу? Үгүй. Үүндэд хүүхдээ авч өгөөд цагаа нэг үеигд төгсгөөд хүүхдээ харин шинэ боловсон хүчин болгоход нь бэлдэх ёстой юм шиг үзэж байна. За тэгээд үгдөө засгийн газрын зүгээс 3 аргументтэй төгөлж сөрөгчний зүгээс 4 аргументтэй төгөлж сөрөг хүчний үнийн докторгүй байдлаар санхүүгийн өсөлтөд энэ аргумент бол нэг ач холбогдолтой аргумент гэж бодохгүй байна. Учир нь яагаад гэвэл чөлөөд гоцч гэсэн адилхан үнэн өсөө ахад хэцүү болдго юм аа. Үүнийг хэлсэн. За тийм ч учраас ялгарлан гадуурхахгүй бол эдийн засгаа хэмрэхийн тулд сурагчийг таньж мэдхийн тулд ерөнхий боловсролын сурагчид дөрөнд гоц өмсгөн заавал зүйтэй юм аа. Баярлалаа. За нэгдүгээр нь багуудын хувьд миний үзснээр засгийн газар 3 аргументтай сөрөг хүчин бас 3 аргументтай орж ирсэн гэж. За хоёр багийн засгийн газрын нэгдүгээр аргумент сүрг хүчний 3 дугаар аргумент харилцан бие биенийн сүргсэн тийм аргументууд байсан. За сүрг хүчний хувьд гол өвөрөг бол засгийн газар гаргаж ирсэн аргументыг няцаах байдаг. За шүүгчнэрүү хувьд энэ аргументыг бас няцаах үүргээ сайтар биелүүлсэн гэж үзэж байгаа. За харин засгийн газрын хувьд өөрийн аргументаа дэмжиж дээрээс нь сүрг хүчний гаргаж ирсэн аргументуудыг няцаах хэрэгтэй. За энэ дээр сөрөг хүчний 1-р аргумент болох чөлөөд хавчгүй байх сурагчийн эрх гэсэн аргументыг аргументийн төвшөнд нь бол 1-д нь цаагаагүй. Энэ аргументийн төвшөнд бол хагас сэргэжилт социалист нийгэм гэх мэтлэн дэмжлэг бол авсан. Дэмжлэгийг бол нцаахыг зорьсон болохоос ш үндсэн аргументыг бол 1-д нь цаагаагүй. Дүн тус сурч боловсрох эрхийг хязгаарлахгүй гэсэн аргументыг бас аргументийн төвшөнд нь сайтар нцааж чадаагүй. Ерөнхий тоглолтын байдал бол нэг юм байна. Хоёрдугаар тодорхойлгын үеийг авах хэсгүү цагт засгийн газар авсан. Дөрмөөрөө бол энэ хасганыг оноо авах хэвээр. Тоглолт дууссаны дараа засгийн газрын гишүүн тодорхойлох зүйл байна гэж санал болгосноор энэ бол тодорхойлгын үеийг дүрм зөрчиж авсан учраас хасганыг оноо авсан гэдгийг бас хэлэх хэвээр. За ерөнхийдөө багуудад анхааруулж хэлэхэд парламентын мэтгэлцээний няцаалт бол аргументиг сайтар няцаах хэвээр. Аргументийн дэмжлэгийг бол яаж ч няцааж болно. Гэхдээ дэмжлэгийг няцаасан ч гэсэн аргумент өөрөө цаанаа төсвөртэй үлддэг учраас хоёр багийн хувьд нэг дутагдaltaа тал нь нэлийн дэмжлэгүүдээр нь тоглохыг одоо зориод байгаа нь бас том алдаа байна гэж харж байна. За дараа нь шүүгчийн сэтгэх чадвар дээр бол багууд зөвхөн оноо авсан. Нотлохоо дэмжлэгийн хувьд нэгэнтээ сөрөг хүчний зарим аргументууд няцаагдаагүй. Хоёрдугаарт нь сөрөг хүчин тохиромжтой одоо статистик мэдээ сэлтийг бол авахыг нэлээд хичээсэн. Дэмжлэг авах тал дээр нэлээд сайн байсан. Цаг ашиглалт хоёр баг тэнцвэртэй. Багийн зохион байгуулалтын хувьд гишүүн нэг бүрийн үүрэг бол өөрө багийн үүргийг
харгаж гаргаж ирж ирдэг. Засгийн газрын гишүүний хувьд нэцаалтын нэцаалтыг тавьснаас биш сүр хүчний гаргаж ирсэн нэцаалтууд аргументүүдийг бол төдийлөн нэцаагүй. Энэ байдал нь өөрөө юунд авиждаг вэ гэхээр энэ тархлаачсан аргумент болчихж байгаа юм. Нэцаахгүй болчихоор. Өөрөөр хэлэх юм бол ерөнхий сайд дараа нь гарч ирээд нэцаахч боломжгүй. Гэх юм бол өөрөө бас дүрмүү явах болчихоор юм. Тэгэхээр энэ бол зохион байгуулалт жоохон дөлмөг байсан гэдгийг харуулж байна. За тэгээд хүний эрхийн мэдрэмж, хүний эрхийн суурилсан хандлага бол багуудад тэнцвэртэй оноо байсан. Илтгэх ур чадвар хувьд мөн ойролцоо оноо авсан байна. Ингээд нийлбэр дүнгээрээ Сонгино Арханд дүүргийн ирээдүйн зөвсөлбөр сургууль 53 оноо, Орхон аймгийн 8 дугаар сургууль 58 оноо авсан. Сөрөг хүчин ял байгууллаа. Дэлэг овогтой Ану миний би өнөөдөр засгийн газрын удирдахчийн нүгэс тоглож байна. За, тахимчилж зарлагджээ. Нийгэм ядуучудаа халамжлах үүрэгтэй гэсэн шийдэл зарлагдсан байна. Бид нэр бүрэлдэхүүн Монгол гэж хэлчихсэн. Харин ядуучууд гэдэг нь хувц болон гэр орон зэрэг юртийн хэрэглээний дутагдал гачигдлаар орсон хүмүүсийг ядуучууд гэж хэлээд байгаа. За, халамжлах гэдгийг бид нэр туслах гэж авч үзэж байна. Тэгээ үүрэгтэй гэдгийг бид нэр хариуцлагатай гэж авч үзсэн байна. Тэгээ зорилго нь бол гүн бүрийн эрхийг тэгш шийдлүүлэх гэсэн зорилготойгоор манай тоглолт өнөөдөр хэлжээ. За тэгээд аримент нэг нь ядуу төрсөн нь чиний буруу биш, харин ядуу өхөн чиний буруу гэсэн ариментийг гаргасан байна. За ягаад эднийг энийг тавьсан бэ гэхээр 2011 оны судалгаагаар монголчуудын 29.8% хүн амар нь тооцож үзвэл 837,600 хүн ядуу байна гэсэн судалгаа гарсан байна. Харин 2013 оны ойролцоогоос судалгаагаар 32% буюу 948,200 хүн 100 хүний 35 хүн нь ядуу байна гэсэн судалгаа гаргаж ирсэн байна. За тэгэхээр энэ судалгаанаас бид нэг үндэслээд энэ зүйлийг ярих гэж байна. Яагаад вэ гэхээр өнөөдөр бид нэг зүгээр халамжлах гээл нэг 7 оногт нэг будаа цах талх тариа авчиж өгөх биш. Эсвэл нэг гэр орон барьж өгөх биш. Бид нэг зүгээр тэр хүмүүсийг ажил оруулаад өгчөд тэр хүмүүс яагав вэ гэхээр тэдний 3-4 жил тэр ажилд авахгүй харин бид нар нэг гэр орон суц бариад өглөө тэд нар хоногийн хоолгүй болоод тарашаанд очиж тэрийгэ зараад хоол авч идэхэд бол тэр гэрээ зардаг гэж байгаа байхгүй юу тэгэхээр яаж ийнэ гэхээр зүгээр бид нар тийм нэг хиймэл халамжлах гэд толгойг нь илэх бишээ тэр хүмүүсийн хүүхдүүдийг ажилд оруулаад өөрснийг нь ажилд оруулаад хүүхдүүдийг нь сургуульд явуулаад тэгвэл бидний өнөөдрийн ядуулын төвшөө багас юм а гэдгийг авч үзээд байгаа. За тэгэхээр манай 2 дугаар аргумент харанхуй байна гэж хашгирахаас өмнө нэг ч гэсэнлаг асаагач яа гэсэн байна. Энэ яаж байгаа вэ гэхээр эвэдийн хөрх юм уу ядуучууд гэж худлаа өнөө хоол молын зөөж энэ тэрүүгээр шоу бизнес хийж дундаас нь засгийн газраас гаргаж өгсөн хитэн төргийн завших бишээ. Бид нар зүгээр тэр хүмүүсийг хамгийн баг цалинтай ажил оруулаад төрөх тэр хүмүүс үнэхээр ядуурлын төвшлөн багасах байхгүй юу? Яагаад вэ гэхээр за өнөөдөр цаанаас нь хүний за ойролцоогоор хамгийн бага цалинтай ажил 150 байгаах гэж би бодож байна. Өмнөх жил 118,000 төгрөг байсан байхаа. За энэ жил 150,000 өсөд байсан шүү дээ гэж. За тэгэхээр яаж ийнэ гэхээр зөв хүмүүс зүгээр хоногийн хоолтын авиччих өглөө бид нар манай ангийнхан сайн үсээр явахдаа нэг айлын ядуу өрхийн хоолыг авиччих өгч ингээд 4 кг мах. За тэгээд 25 кг-ийн шууд агарны гурил, 10 кг-ийн будаа, тэгээд 8 кг хүмүүс авчиж өгчээсэн. Энэ маань яаж байгаа вэ гэхээр та бүхэн энийг ингээд боддоо. Тэр ажилд орж үлжсэн нь 50 баг тийм хүнс авч байгаа байхгүй. Тэрүүгээр яаж бодсон хүмүүс хоньёо олоо залхуулсан. Тэрийг залхууллаа гэхэд тэр хүмүүс хуцхнаа хаанаас олох вэ? Гэр орон хаанаас олох вэ? Харин тэр хүмүүс хэрвээ тэр хамгийн доогоор төвшөндөө цалинтай ажилд орлоо гэж бодход заяо. 2 жилийн дараа тэр хүмүүс бүгд яг гэр орнтой хонгийн орлоо маш сайн залгуулад хүүхдүүдийнхээ хувц хунрыг аваад өөрийнхөө хувц хунар өмсөх тийм хэмжээнд очих байхгүй. За та бүхэн тэр нэг нэвтрүүлэг телевизээр гардаг нэвтрүүлгийг үзсэн баг. Тийм болохоор нэг ядуу айл өрхөд гэрийг авч өгөөд ээж аав хоёрын хоёулангийн ажилд оролцсон. Тэгээд тэрийг 3 сарын дараа очиход тэр айл ямар гоё өссөн гэж тэр айл ингээд жижигхэн ч гэсэн юм хөргөгч аваад тавьсан, тэндээ шүүгээ аваад тавьсан. Хоёр хүүхд нь хоёулаа сургуульд орчихсон байсан. За тэгээд 30 секунд авчих.
Эндээс юу харж байна гэхээр халамжлах гэж зүгээр нэг толгойг нь нийлэх биш юм аа. Харин бид нар халамжлах гэдэг нэрэтлэр толгойг нь нийлэх биш, тэр хүмүүс туслах юм аа. Хүүхдүүдийн сургуульд оруулаад гэхэд тэр хүүхдүүд 10 жилийн дараа Монголын номер 1 толгойтой хүүхд гараад ирэхийг бид үгүйсэхгүй. Тэр хүүхдүүд яаж ийнэ гэхээр зүгээр нэг гэрте яваад аав ээж нь сонин зарилдаг. Гэр аваад өчгөр аав ээж нь явуулаад сонин зарилдаг ажил хийх жоохгүй. Тэгснээс бид нар тэр хүүхдүүдийг сургуульд оруулаад өчгөх юм бол бид нар 10 жилийн дараа Монгол хэрэгцээтэй ажилтай хүн болоод нийгмийн ядуурлыг багасгах юм. За тэгээд миний хэлэлцээ сонсон та бүхэндээ баярлалаа. Үндэслэл нь болохоор утга учиргүй гойволч. Тийм үү. За. Туслах гэдэг утгыг чинь наацхан хэрэгцээг өнөх гэдэг утгаар сольчлоо гэж хэлчихэ тээ. Үгүй үгүй бид нар ингэж ажилла халамжлах энийг өөрөө ингэж арим юуг шинжлэх бацаагаад байна гэж хэлээд байгаа байхгүй. Үнгүй л үү? Миний бодлоо болохоор туслах гэдэг нь би халамжлах туслах гэдэг үг нь би ерөөсөө хязгаар авахгүй шүү дээ. Би ерөөсөө эсрэг утга болгож хэлээд байгаа. Би таны толгойгоо илэх гэж ярьсан. Би гарч ийм үг гарч ирсэн. Юуныхан талаар л ярьж байна. Халамжлах гэдэг нь толгойгоо илэх гэсэн үг биш юм аа гэсэн. За үүнхээр утгыг чинь маш их говьулж гэнэ үгүй гэдэг нь дараа дараагийнх нь ярианы бас харагдах бах. Үүнхээр илт маш их говьулж ивэл аа. Гэтэ ганц хоёр үгэнд л тавал сонирхой. За үргэлжлүүл. За ядуусаа халамжлах үүрэгтэй гэдэг зүйлийг зөвхөн одоо толгойг нь илэх биш гэсэн ийм утгыг манай засгийн газар манай хэлсэн байгаа. Үүнийг бид нэр юу гэж авч үзэж байна вэ гэхээр халамжлах гэдэг үг маань өөрөө толгойг нь илэхтэй заавал тийм биш байна гэхэд наацхын хэрэгцээгээр нь хангаж өгөх гэсэн утгыг агуулж байгаа. Гэтэл энэ хүн өнөөдрийн маань тоглож байгаа шийдэл нь болохоор халамжлах үүрэгтэй гэсэн болохоос биш, ямар наад захын халамжлах үүрэгтэй гэсэн болохоос биш, ажиллаар хангах үүрэгтэй гэсэн биш. А тэгээд энэ хүү одоо шийдлийнхаа эсрэг одоо байр суурьтай байгаад байгаа гэж бол өөрсдөө дүгнэснээр бол хийж байгаа юм аа. За үүнээс гадна бол одоо маш олон бас одоо статистик судалгаанууд байна л да. Өмнөх оныхоос гэхэд 24.8 мянган иргэн ажил туслагдаж орсон байна. Энэ бол бас тоо баримт. Бодтой тоо баримт. Тэгэхээр монголчууд бол тийм ч ядуу биш байна. А мөн 29.8%, 32% нь бол ядуу байна гэсэн байна. Энэ нь болохоор талаас бага хувь, тийм Монголын нийт хүн амын талаас бага хувь нь ядуу байна гэдэг нь өөрөө энэ нь ядуурлах гэсэн үг биш. Тийм болохоор энэ заавал Монголын одоо нийт хүн амын одоо 50-аас дээш хувь нь ядуу биш байна гэсэн үг юм аа. За тэгээд ясан харанхуй юм би гэж ойлсноос ядаж нэг л асаа гэсэн аргумент хоёроо төшүүлсэн байгаа. А энэ дээр болохоор одоо тодорхой дэмжлэг байгаагүй. Тийм болохоор бид нарт бодоол бас нэлээх боломж бол байхгүй байна. А тэгээд ясан харанхуй юм би гэж ойлсноос ядаж нэг л асаа гэсэн нь бол яагаад энд хүү одоо энэ шийдэлтэйгээ яаж уялдаж байгаа юм бол ихсэн ойлгох байна. За тэгээд аргумент 3 гэж бол гарч ирээгүй. За ингээд өөрийнхөө хийсэн бүртлийг танилцуулъя. За тодорхойлолт нь ядуус гэдэг нь наацхан хэрэгцээгээ хангаж чадахгүй байгаа буюу нийгмийн доод хэсгийг нэг хэлнэ гэж авсан байна. Аргумент 1 ядуус ядуу хүн гэх нэр томьёо заяагдмал зүйл биш. Бидний мэдэх олон алдартай хүмүүс те Джек Лондон, Стив Джобс, Билл Гейтс гэх хүмүүс бүгдээрээ тийч баян төрөө бүтэнэр баянгийн санал болгох гэсэн юм аа. За дөрмийн үндслэлийг сонсъё. А энэ тасгийн газраас тодорхойлт өгөх төгсөн нөхөс сүрүүч хийж тодорхойлт хийж өгдөггүй. Гүрэл. Гүрэл Монгол төс гэсэн байна. Кейс бүтэл тасгийн газраас гарчсан байхад сүрүүчнээс давхар кейс басгаж өглөө хай. Ингээс тодорхойлтыг гаргаж өгч байна. Өөрсдийнхөөрөө тодорхойлж болно. Гэтэ гүрэл. Гүрэл дотор зааж өгөх чимээгүй өдрмөр аав. Гүрэл дотор гүрэл тогтохгүй гэсэн одоо сүлийн үйлдэлтэй болцсон байгаа бүгд мэдчихэж байгаа тийм өмнө нь тогтоодог байсан одоо болсон. А та заавал танаа энэ юугаар явах гэсэн үг биш, тодорхойлтоо өөртөө ч гэсэн өөртөө ойлгоо. Тэгэл та нар тэрийг тэтгэлээрээ л нотлол та битэн ингэж дүрмүү байна. Энэ онц биш та. За нөхөл. За тэгэхээр ядуус ядуу хүн гэх нэр томьёо заяатмал зүйл биш юм аа. Яагаад гэвэл хүн өнөөдөр ядуу төрж болно. А гэхдээ тэр хүн ядуу байлаа гэд түүнийг хөгжих боломж болцоогоо түр өөрөө хангаад өгсөн баа. Үүнийг хүн бүрт ижил тэгш ирэхээр нь хангаад өгчихсөн баа. Гэтэл тэр хүн одоо ядуу гэр төрлөө гэд тэр чигээрээ ядуу явна гэсэн үг биш юм аа. Үүнийг бол хэлэх гэсэн юм. За аргумент 2 нь болохоор бүх хүн тэгш ирэх боломжоор хангагдсан байдаг. Ижил боломжоор хангагдсан баа. Өнөөдөр бүх хүүхдүүдийг тэ сургуулийн өмнөх боловсрол хүүхдүүдийг хилсүүлж байна. А мөн ерхий боловсролын сургууль чи ядуу айл хүүхд чамайг явуулахгүй гэсэн зүйл байхгүй. Бүгдийг л адилхан явуулаад байгаа.
Энэ нь өөрөө л гэтээ энэ нь болохоор төрийн одоо тэр халамжилж байгаа үүрэг биш. Ант хүн төр одоо хүн болгонд ижил тэгш эрхийг нь бол алгаж байгаа зүйл гэж ойлгож байна. А хувь аргумент 3 болохоор хувь хүний төлөвшөл нийгэмшил гэж асан байгаа. Өнөөдрийн одоо Монголын одоо ирээдүйд басна хүүхэд залуучуудын ухамсар тий маш одоо дөрөө болсон. Үнээсээ болоод өөртөө ядварлахын төвшөнд хүрч байгаа гэж ойлгож байна. А мөн ажилгүйд нь болохоор 1.8% өмнөх оныхоос багассан. А мөн Монголын нийт хүн амыг бол нийт хүн амыг машиныхан тоод угаад үзэхэд нэг хүнд 2 машин амьдж байгаа. Энэ нь өөрөө ядуу байна гэсэн үг биш гэдгийг нь нотолж байгаа юм. Ойлголт одоо ийм статистик үзүүлэлт гарч байна. За тэгээд энэ олон одоо энэ аргумент дэмжлэгүүдээс аваад үзэхэд бол нийгэм нь бол ядуучтай халамжлах үүрэггүй. Хүний одоо хувь хүний ухамсараас шалтгаалсан асуудал. Хүн өөрийнхөө идэлх ёстой ирэхээрээ өөрийнхөө одоо ядуу байх гэсэн зүйлийг бол хязгаарлаж болно гэж хэлж байна. Анхаарал тавьсан яваа байна. Чамны би дэмжлэгийн боо нцаар хэлсэн боллоо. За тэгээд би энэ ихтгэлээс хасаад монголчууд үнхээр баян юм гэж боллоо. Чи ингэж ярьж байгаа хэрэг сайн тухтай. Нэг хүн 2 машин ног гэж ярьж байгаа хэрэг. Ямар гоё би манай гэр бүл тэгээд ногчсан байсан бол манай авэж гэж магадгүй өглөө ажилдаа явахдаа машина буулаад гэж явахгүй байсан бах. Монголын гэр бүлүүд тэгж явахгүй. Автобусны цодгоч баг ховор авахсан бах. Тэгэхээр энэ жоохон өрөөсгөл талтай зүйлалаад явчих шиг боллоо. За тэгвэл миний хувьд статик мэдээгээр 1.2% ажил хөдөл ихсэн Монгол. Тэгсэн ингэж яриад байхдаа ажлын байр нэмэгдээд байгаа гэж яриад өнөөдөр боловсралтай хүмүүс маань ажлын байранд ороод байгаа юм. Тэгвэл ядуу бидний энэ үзэн ядаад байгаа. Тэр ядуу хүмүүс яад вэхэр автобусны цуухаар нөхтөл бид нэр ялхуулт нь шүү. Пүү пайн хүний хувцанд хүрчих үед ямар бэлээр өнгөртэй юм бэ? Иннээсээ нөгөө нь хүний эрх гэдэг зүйл чинь явагдаад байгаа байхгүй юу? Юу вэ гэхээр өнөөдөр бид нар та нар өнөөдөр эрхийн нэрлэгийг үүд бид нар нэрлэж чадна. Ядуу хүмүүс чинь чадахгүй байхгүй юу? Би амьд явах хэрэгтэй гэж л мэднэ. Бусдын хэл чадахгүй байхгүй юм дий. Тэгээд нэг ингэч манай аримт хари ийм л алдаа. Яасан харах юм бэ гэж асарснаас ядаж ганц гэрэл ласлаасаа гэж. Энийг ямар хавцлаатай юм бэ гэхээр би нэг сайн тайлбарлаад өгье. Өнөөдөр ядуу төрсэн хүмүүс ядуу бивэр нийгэм нь хүртэл ингээд та нар нийгмийн доод давхар юм байна гэж олон хүний үзэл санаа нь хүртэл тийм болчихвол ядуу хүмүүс ядуугүй гэхээр би ерөөсөө чадахгүй юм. Угаасаа би ядуу хүн. Угаасаа би сурч чадахгүй юм. Одоо өнгөрсөн гэ ботчдаг. Харин тэрний оронд энэ бодлоос салгаад үгүй юу? Бид нар өнөөдөр арчсан нэг юм амьдарч байгаа шүү дээ. Хүн болгон ижил тэгш эрэхтэй гэж яриад байгаа. Тэр ядуу хүмүүс ичи ирэх бидний хаас тэр тэр дор хол хаягдаад байгаа байхгүй юу? Өргөлттэй үнэхээр. За. Тэгээ манай зорилго бол хүн бүрийн эрхийг тэгш шидлүүлэх юм. За манай аргумент нь бол ядуу төрсөн чиний буруу биш ээ. Харин ядуу хөхөл чиний буруу. Өнөөдөр би ядуу төрсөн байсан ч гэсэн би сурч боловсрч чадна. Гэтэл нэг гоё юм нь юу яриад байгаа гэхээр ажлын байр нь чухал очно гэдэг нь юм яриад байгаа. Юусаа л ажлын байр нэмэгдээд ажилчаа нэмэгдээд гэж тэгвэл иннээс юм тэр боловсрал гэдэг зүйл яриад байгаа байхгүй юу? За хүн бол дунд боловсралыг эзэмших эрхтэй. Гэтэл ядуу хүмүүс юу тулгамж чинь вэ гэхээр тэр хүүхдүүдийг одоо сургуульч мал байн өнгө сургаад ингэж авахгүй шүү дээ. Ийм пандны юм уу, тийм пандны юм уу, тийм шинжилгээний юм уу гэж хурааж аав. За тэгээд нүг хэрэглээ нэмэгдэж ихэн өмсөг хувцас тэр форм цагаан цанд цөөн хичээлийн хэрэгслээ сахуулаад тэдний нөгөө нэг ажилгүй байгаа тэр ядуу хүмүүс ма тэр лаз түгээд явж байгаа хүн яаж тгийч чадх юм бэ? Мэдээж энэ төрөж халамж тусламж гэдэг зүйл хэрэгтэй болоод ирж байгаа байхгүй юу? Яагаад үүрэгтэй байгаа юм бэ гэхээр өнөөдөр бид нар монголчуудын гад муха занд би л өөрө болчихвол болоо бусдын нар та хамаагүй. Яагаад бид масаараа яваад явж болохгүй юм бэ? Тэгвэл би нэг юм зүйлийг бодлоо. Одоо өөртөө үүрэгтэй гэдэг зүйлээр би нэг юм батлаа л та. Өнөөдөр өөртөөхөө амьдралын хаалтыг яа гэж байгаа хүмүүс яаж өөр нэг ядуу хүндээ туслах юм бэ? Гэдэг зүйлээ би гаргаж ил. Тэгвэл яагаад энэ хувийн хөвшлийн байгууллагууд төр тэр иргэний нийгмийн янз бүрийн олон бүлгүүд тэд нар хамтраад энэ ядуучуудад туслаад тэр чанд орон гэрэж өгөх бишээ? Чам тэр арын гэрээ чинь байх, чам амьдралын чинь багцаг сайжруулах тэр боломжийг бүрдүүлээд өгөө. Эхлээд чид хэрэгтэй байгаа зүйлийг хангаад өгье. Дараа нь нэг шат шатаа дараалаараа явуулхад өгье. Энээсээ үүдэд манай аргумент 3 иргэн баян бол ос баян. Би энэ дээр нэг гоё жишээ явах гэсэн юм л. Саудын Араб биднэртэй л адилхан ядуу ясаал. Гаднаас орж ирж байгаа хөрөнгө оруулалт итгэнэ. Мэдлгүйгээр шууд иргэдэд зур тараачдаг гэсэн юм байна. Шууд тараачдаг. Тэгэл ядуу хүм
хүмүүс нь юундаа зарцуулаад дуусын нөгөө жоохон мөнгөд мэдхгүй алгачтай. Тэгээд энэ шийдэл өрөөсө буруу юм байна. Тийм учраас одоо баг мөнгөний тараагаад үлдсэн мөнгөөр нь харин тэр хүмүүс амьдрах байрыг бариад өгчээ. Туслаад амьдрах хүчин бүтүүлээд өгчээ гэсэн үндсэндээ байр бариад тэднэрт баг багаар тусалж эхэлсэн. Тэгсний хавьд одоо Сауди Араби нэг хүнд ногдох одоо дотоодын нийт бүтээгдэхүүн чинь тэднэр нөхсөөл гээд баян орны танд ороод ирсэн байхгүй юу? За тэгээд би одоо нэгтэйгээд явчихъя. Манай сүүгчээс гарч бай аримын нь бас ядуу ядуус ядуу гэх заяатмал бишээ. Тийм ээ энэ бол заяатмал биш аахгүй юу? Бид нар заяатмал биш үзээд байгаа. Энэ бол ядуухгүй энэ насаараа ядуу бай. Ийм үзэл монгол хүмүүсийн сэтгэхгүй цуучсан байна одоо. Энэ балерины нэг арилгая. За тэгээд аримын тань ингэж байгаа. Хуу хүний төлөвшөл нэг юм шиг. Тэгвэл тэр ядуу тэр муухай орчин өсч байгаа хүний төлөвшөл ямар ахаа юм бэ? Үнэн дээ төлөвшөл. Бид нар ч аз жаргалтай ирээдүг мөрөөддөг, гэгээлийн мөрөөддөг байгаад ядуу хүмүүс амьдарч байгаа орчин ямар нэлээ. Мөрөөдөх мөрөөдөл ямар нэлээ. 1 минут авчих. 30 секунд авчих. Тэгвэл нэг мөрөөдөл ямар нэлээ. Нэг минут бодоод үзээрэй. Нэг сайхан ажлын байр гаргаа шууд автоматар боловсруулсан хүмүүсийг ажлын байрлал оруулах гэх юм. За тэгээд аримат гурав нь ингэж байгаа. Хүмүүс эргэтгэж байдлаар заяагцсан хангалттай хэвээр. Тэгвэл энэ зүйл чинь энгийн жишээнээр харагдаад штэ. Автобусанд ороход хүртэл ээ ядуу. Яа одоо энэ цайжийн цаашаа очиад үсэх юм бол ядуусын оролцоо оролцоо. Энэ одоо тэр хүмүүсийг дормжлаад байгаа штэ. Хүмүүс үнэхээр ажилт тэгш байх хэвээр. Үнэхээр туслаад масаараа хөвчөө. Нёгийг өөрөө аниг бити бодооч юм гэж бэлэн. Хаалт хэсэл баярлаа. Заасан бицгаа та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За би сөрөгчний гишүүн гэж байна. За би нэцэлтийн хий явъя гэж бодлоо. За аргумент нь манай засгийн газрын аргумент нэг нь ядуу төрсөн чиний буруу бишээ. Ядуу өгөх юм бол чиний буруу гэж байна. За би манай баг юу гэсэн нэг ингээ ойлгохтой юм манай талын аргумент байна гэж бодлоо. За яагаад вэ гэвэл ядуу өгнө гэдэг чинь тэр хүний ухамсар дорой байх гэсэн үг. Харин ийм хүний төрөөс тэтгээд яах юм бэ? Тэгэ шаардлагагүй хүлээж авахгүй шүү дээ. За аргумент хоёр ч гэсэн яасан харанхуй юм бэ гэж хашаарлаас ядаж нэг ч гэсэн лаасаа гэж байна. Энэ бас шийдэлтэйг ойлтал бас л манай аргумент руу манайх руу ороод ирсэн байна. Өөр энэ ч яг ингэж яриад үзэхэд яасан харанхуй юм бэ гэж хашгирж ирсэн тэр хүн өөрөө илаа яв нэг ч гэсэн лаасаа гэсэн үг байхгүй. Тэр энэ ч өөрөө нэг юм хий гэсэн үг. Бас л манай тал руу ороод явчихсан. За сөрөгч манай тал болохоор ерөөс яаж шаглах вэ гэхээр нийгэм ядаж чудаа ерөөсө төр нь болохоор ерөөс нийгэм ядаж чудаа болохоор халамжлах өөрөө бэ шаардлагагүй гэж манай тал үздэн. Харин засгийн газар маш шаардлагатай штэ төр ингээд ерөөсө ингээд ядаж чудаа халамжлах шаардлагатай гэж үздэг хэвээр. Гэтэл за нөө сүр нөө төсөг цас сүр нөө сүргүчин бид нар болохоор төр тэтгэх шаардлагагүй өөрсдөө хий өөрсдөө ингээд та нар чадах хэвээр штэ гэж байгаа. Тэгээ гэж нөө авах хэвээр. Тэгтэл манай тал руу ингээд аримент хоёр аримент нь ерөөсө хазаагаар ороод ирлээ. Тэгээ тэрийг бас манай сайд маш дурдлаа. За манай эхний аргументыг нэцаасан үлдсэн хоёр аргументыг нэцаагаагүй учраас манай хоёр аргумент дарахлагдсан аргумент юм шиг байна. Дөрмийн санал болох гэсэн. За ямар худал мэдээ тарасан гэж үзэж байна. За ямар худал мэдээ? А би хэлэхдээ цэсрэг хүчний аргументуудыг 1 2 3 гэж дугаарчаад өөр нэцаасан. Тэгтэл энэ манай нэгдүгээр аргументийн нэцаагаад үлдсэн аргументийн нэцаасан гуйна дарахлагдсан санаа боллоо гэд. Тэр нэг шүүх хүнтэй үүснээр чит багчаа. За дөрмийн үйлчлүүлэлтүүлээ. Хүрээллээ за манай засгийн газар Монгол гэж авсан. За тэгтэл засгийн газрын гишүүн маань ингээд жишээ ингээд нөө дэмжлэг дээрээ Сауди Араб гэж яриад байгаа юм аа. Энэ одоо яаж байгаа юм бэ? Одоо Монгол гэж авчаад одоо хитрээ дөрөв хүрээллээс хитрээ явчих юм. Би энийг өөрөө ойлгохгүй. За тэгээ аргумент 3 нь болохоор иргэн баян бол улс баян гэж. Энэ одоо юу гэсэн үг юм бэ? Толгойг нь хэлээд ингээд иргэдтэй мөнгө тараа гэсэн үг юм уу? Би энийг өөрөө ойлгохгүй. За засгийн газар маань төр иргэдэд харан нийгэм болохоор халамжлах үүрэгтэй та нар төр болохоор иргэдэд нийгмийн болохоор халамжлах үүрэгтэй гэж ярьж байгаа болохоос ш тэр аримын хоёр дээр ерөөсө түүнийг ерөөсө туслахгүй зүгээр л өөр дээр ярил манай тал руу оруулаад байх юм аа. За би өөрийнхөө аргументууд дээр шин дэмжлэгээр баяжуулъя. Аргумент 1. Ядуус гих нэр тамья заяг мэт зүйл ш дэмжлэг. Хүн тэр ядуу гих нэрээсээ салах зөндөө бол арга байгаа. Бүх хүнийг төр суур боловсрол үн төлбөргийн эзэмшүүлдэг. Харин өөнийгөө сайхан амьдрал болгох нь тухайн хүний ухамсараас шалтгаална. За би яг нэг бодтой Монгол улс төр тим жишээ авъя. MCS корпорацийн үндэслэгч Чи Од Жаргал маань багаасаа тийм ядуу тарчиг айл төссөн. Тэгсэн ч тэр өдөр сайн сурч чадчихсан болохоор төр ийм бодолцоогоор нь хангацсан учраас амьдралаа гэрэл гэрээтэй болгож чадсан. Одоо тэр Од Жаргал маань болохоор манай Монголын номер 1 тэр бомтон болчоод байна.
ядуу гэхнэр томьёо заяг мэл зүйл биш. Харин тэр нийгмийн ядуучудаа халамжлах үүрэггүй. Тэр хүн өөрөө ухамсар сайн учраас өөрөө чадж байгаагийн улмаас төр төвөний төчгийг тэтгэж чадаагүй чадахгүй нь хамаа авахгүй. Тэр өөрөө ингэж ерөөсөө ингэж өөрийнхөө амьдралыг гэрэл гэрэлтэй болгож чадсан. Энэ бол яг ингэ амьдрал дээр байгаа бодтой жишээ. Зарим нь хоёр дээр бүх хүн тэгш ирэх ижил боломжоор хангалтсан байдаг гэж. За сурагчдыг нэгээс 9-р ангид нь заавал ингэ өмнө төлбөргүй суралцуулж суур мэдлэгтэй болгохоор ирэх ингэ цанаас олгогдсон байт юм аа. Харин үүнийг цааш нь хөгжүүлж яаж сайхан амьдрах боломж байна вэ? Тэр нь болохоор хүмүүст ингэ өөрт нь олгогдсон байдаг. За би ингэ жишээ авъя. Одоо үед болохоор төр ингэ оюутнуудад маш их боломжийг олгоод байна. Тэгээд ингэ хэрвээ тэр оюутнуудын ядуу байх нь хамаагүй, баян байх нь хамаагүй, зүгээр сайн сурч чадчихвэл тэтгэлэг олгоё. Бүх оюутны сар бүр доод тал нь 70,000 хөгдөг болё гэж. За энэ дээр би одоо энэ танхимд байгаа жишээ авъя. За тийм ядуу байх нь хамаагүй, баян байх нь хамаагүй. Яг ингэ за ийм засгийн газар маань баян байлаа. Баян хүмүүс ингэ баян айлын хүмүүс талаа. За сөрөг хүч маань ялаа айлын хүмүүс байгаа. За ямар хэрэг ашиггүй юм уу? За хизээч ингэ тааж байгаа засгийн газар баян гэж авч үзье. Ядуу гэж авч үзье. Жишээ авч. Энэ жишээ авч. Жишээ зохисгож үзье. Энэ төр ядууч болон баян байж болно. Хэдий чинээр ч гэсэн намайг ингэ ирэх байхгүй. Зөв хүч боломжтой үүр шиг байна. Боломжтой болох жишээ. За төрөл. За бүх оюутнуудад цаар бүр доод тал нь 70,000 төгрөг өгдөг болсон. Энэ нь яг тэр хүнд сайн сурч чадчихвэл чамайг ингээд бүх их тэгш боломжоор байна. Чи энийг өөрөө ингээд цааш нь ингээд яаж авч явах чадах нь чиний эрхээ. Чи өөрөө ингээд амьдралаа гэрэл гэрэлтэй болгоо гэсэн. За аримэд 3. Хуу хөний төлөвшөл нийгэмшил. Сайхан амьдрахын тулд тухайн зөв төлөвшөлтэй чармаалстай байж чадвал төр түүнийг нь бүх боломжоор нь хангаж байна. Харин ийм боломжоор хангаад байхад би ядуу, би ийм гэд урвагаад хичээхгүй ухамсарлахгүй байвал түүний төр дэмжиж авах шаардлага байхгүй. Угаасаа хүлээж авч чадахгүй болохоор. За, аргумент 4, шинэ аргумент 5. Сайхан амьдрах боломж тухайн хүний өөрийнх нь гарт байдаг. Харин өөрсдөө ухамсарлахгүй байгаа тэр хүмүүсийг төр заавал дэмжих шаардлагагүй. Ядуу байна гэдэг нь болохоор тухайн хүний ухамсарлалтай холбоотой. Заавал тэр их шуу шиг амаа ангаагаад хоол нэхэт байгаа тэр ард түмэнд хоолыг өгөх шаардлага байхгүй. Ард түмэн өөрөө ухамсартай, боловсралтай байж амьдралаа өөрөө гэрэлгээгээтэй авч явах чадвар. За миний сүүлийн 30 секунд аваад нийгэм өөрөө ядуучтай халамжлах үүрэг байхгүй. За ард түмэн өөрөө тэрийгээ сайхан амьдралаа авч явахын тулд өөрөө тэр боломжийг ашиглах ёстой. Өөрөөсөө тэр боломжийг гаргаж ирэх хэрэгтэй. Төр заавал тийм боломжийг олгоод авах шаардлага байхгүй. Анхаарал тавьсан явдал баярлалаа. Тэгээ би нийт тоглолтынхаа явцыг дүнсэн. Дүнэлтийн хаалтлыг тавья. За тэгэхээр нийт одоо энэ мэтгэлцээний хувьд бол одоо ийм зүйлүүдийн ядлаа л да. Манай одоо гишүүн маань ч сүр хүчний маань гишүүн маань ч гэсэн хэлсэнтэй засгийн газрын хоёр аргумент хоёлаа манай талд бол нийцтэй аргументийг өөрсдөө гаргаж өгсөн байгаа. Энэ нь бол өөрсдөө нэцааж байгаа тийм том баталгаа болж байгаа юм болоо гэж бодож байна. Түр одоо ингэж ярьж байгаа л та ядуу байгаа те тэр хүний автобусны дотор орохын үртэл ямар муухай өнөртэй юм бэ гэж ингэж юм чинь. Гэхдээ тэр хүнд тийм биш байхыг нь байх боломжийг нь түр олгочихсон. Түүнийг баг байх шиг дөрмөн саллах гэсэн. Баглагдсан санаа мэдээлээ. Гишүүн нь гарч ирээд хитээг байхгүй хитэж ядуу хүмүүсийг одоо яг нийгэм ялхуулж үзээд байгаа би нэг ярьсан энийг тэгтэл сая гишүүн хитээг байхгүй тэр хүн яаж ой яагаад ингэ замраа хөтэд байгаа юм бэ дөрвөн мэдхгүй юм та нар чи гишүүн үсттэй чиний ярьсан зүйлийг энд ярьж штэ ерөнхий сайдын ярьсан зүйлийг хамгийн дор дүнлэлтийн хэлтэл дээр ярилын галтсан санаа болно заахгүй за тийм байх боломжоор нь тийм байхгүй байх боломжоор нь төр өөрө хангаад өчгсөн түүний баг байхт нь те сургууль өмнөх боловсрол буюу цэцэрлэгт хамрагдхыг нь төр хүн болгоныг хүүхэд болгоныг цэцэрлэгт хамруулах гэдэг одоо маш олон цэцэрлэгүүд баригдаж байна. Цэцэрлэгийн зориултаа баригдсан байрлууд маань өөрөө одоо байраа суулж өгч байна. Тэгээд тийм байдлаар нь хангаж өчөөд байхад тухайн хүн өөрөө ухамсаргүй байдлаас болоод суралцчих явцтай ч гэмүү. Хичээлдээ анхаарахгүй байсныхаа төлөө энэ хүн маань өөрөө эргээд одоо амьдралд гараад нийгэмд гараад ирэхээр өөрөө тэр ядуу гэх тодорхойлоо өөрөө үстэй авч байгаа байхгүй юу. Гэхдээ халамжлах гэдэг нь өөрөө болохоор халамжлах гэдэг утгыг би түрүүн хэлсэн шүү дээ. Халамжлах гэдэг нь болохоор өөрөө зүгээр л одоо юм аваачаад өгөөд наацхийн хэрцээгээр хангаад бай гэсэн үг болчихо. Гэхдээ төр олвол халамжлах биш харин тэгш эргэтэй байх боломжоор хангаад өчгсөн. Тийм болохоор одоо төрд бол халамжлах үүрэг байхгүй. Төр хийдгээ хийчихсэн. Гэтэл хийдгээ хийчгээд байхад ядуус
гих энэ хүмүүстэй өөрсдөө гараа хөвгөөд суугаад байгаа. Тэр хүмүүс баян сайн одоо үйлээ аянтай сайн үйл ажиллагаа явуулж ингээд баян одоо ингээд хоолоор нь хангаж өгөх юм уу тий. Энэ байдлаар нь бас болоод нөгөө ядуус маань өөрөө юу за надад ингээд өгчөлтөг тий зүгээр ажихт маань хоол ороод ирдэг гэсэн бодолтой олсон мөнгөөрөө яаж арих авч удаг ядуус. Асан мөнгөөрөө арих авч ууж байгаа нэг хүмүүсийн ухамсар ямар доод төвшөнд байгааг өөрөө илэрхийлж байгаа. Тийм болохоор өөрөө энэ хүмүүс ядуу болоод байгаа. Үүнээс болоод авч үтгэд ядуусыг одоо халамжлан гэдэг нь улам ухамсарт орох болох явдал юм а гэж үзэж байна. Тэгээд манай одоо Сэн газар мандлахороо бас хүрээллээ. Одоо буруу тогтоочихсон хэрнээ дараа сауди араа гэж одоо хүрээллээсээ хайсан. А үүнийг бас дахин дурдж өгөөр ээ. За тэгээд ажилгүйдлийн төвшин буулж байгаа. Мөн энийг болохоор би Монгол улсын статистикийн үзүүлэлт гэсэн 2014 оны Монгол улсын статистикийн үзүүлэлт гэсэн одоо номноос бол харж үзсэн энэ бод тэ мэдээ гэж бодож байна. За тэгээд энэ бүх аргумент энэ бүх дэмжлэгүүдээс авч үзэхэд бол нийгэм нь бол ядуучуудаа одоо халамжлахгүй байх үүрэгтэй. Нийгэм өөрөө төр өөрөө түүнийг болцоогоор нь хангаад өчгсөн одоо халамжлах үүрэгтэй байхгүй. Үүргээ биелүүлчихсэн төр гэж үзэж байна. За анхаарал тавьсаад баярлалаа. За дахин энэ эмбриод бас мчилж байгаа даваа штэ байна. За төрөөс халамжлаа дууссан гэж төрөөс хаш нэг юм яриад төр өөрөө нийгмийн эдсэн штэ. Тэгэхээр бид нар яаж ийнэ гэхээр халамжлах үүргээ биелүүлсэн байхгүй юу? Одоо тэгэхээр яаж ийнэ гэхээр тэр төр тугаад 76-аас гаднах нийгмийн эдисүүд болох бид нар бас халамжлах үүргээ биелүүлэх хэрэгтэй юм аа. Тэд нар халамжлаад үүргээ биелүүлсэн байна. Бид нар зүгэл үүргээ биелүүлэх хэрэгтэй юм байна. За тэгээд олсон мөнгөөрөө архивчуудыг тэр хүмүүсийн ухамсарт ороо байна гэдэг юм аа. Тэгэхээр яаж ийнэ гэхээр бид нар анх эхэлж гарснаасаа хойш хэлсэн халамжлах гэдгийг бид нар зүгээр нэг толгойн нийлэг биш бид нар зүгээр тэд нарт туслая гэж хэлээд байхад түрүүнээс хойш халамжлаад тэдний ингээд муу цан сургаад байна гэж. За түрүүн нэг чи ауд жаргал тэр хүнийг ярьсан. Магадгүй та тэр хүнээс очиод асуугаараа нэг ядуу байсан бол бага ангитаа нэг цүнх дүүрэн дэвтэр авчил байсан бах та. Та очиод асуугаараа та бага ангитаа тэр дунд сургалт сурж байхдаа тэр хүнийг яаж гэсэн бэ нэг ядуу хүүхдүүдэд дэвтрийг өгдөг байхгүй юу? Ягаад вэ гэхээр тэр хүмүүс дэвтэр авах бололцоогүй болохоор. За тэгээд эн чинь бас нэг халамжилж байгаа хэрэг тэр хүмүүс. Тэгэхээр яасан байх хүнэ гэхээр нийгмийн халамж дэмжлэгээр чи яд жаргал гэдэг хүн багч гэсэн нийгмийн дэмжлэгээр бас ирээдүйн баян болох суурийг тавьжээ гэж хэлмээр байна. За тэгээд юу гэсэн чинь тэр хүмүүс өөрсднийх нь ухамсаргүй мэтэйч нийгмийн эдис болсон бид нар ингэж яриад байгаа юм чинь тэр хүмүүс өөрснөө тэгэж бодлохгүй яах вэ? Бид нар ядаж та нар чадна гэдэг ганц үгийг хэлвэл магадгүй тэр хүмүүс хүүхдээ сургалт явах гээд ганц дэвтэр аваад өдөр шүнгүү тэр архивах биш ганц дэвтэр авах гээд өдөр шүнгүү лазаа цуглуулах бах та. Тэг хуу хүний төлөвшөл нийгэм шил гэдэг юм. Ядуу айлт багасаа ингээд аав ээжтэйгээ зүг хог түүгээд өссөн хүүхд сургалт ороод төлөвшөх аахгүй юу? Тэг чи та нар яагаад тэр жоохон байгаа тэр хүүхдийг ядуу гэдэг дормжлоо тэр хүүхд төлөвшөлгүй гэдэг байгаа юм бэ? Тэр хүүхдийг харин одоо баг байгаа дэрэн л Төрмөө үйлчлэх сонсоо. За, утам биш юм байна гэж байна. Ядуу гэж дормжилсан манай хэллэг бол манай сөрөг хүчинд ерөөсөө тийм хэллэг гараагүй. Харин ингэ шин нэг юм хэллэг юм байна. Өөрөөр хэлбэл өөрөө биш. Бидний бас нөгөө ядуу гэж ерөөсөө дормжилсан юм байна. За, энэ нь шүү дээ. Шин санаа биш. Энэ ядуучууд ингэ дормжилсан үзлийг өөртөө гаргасан байхгүй юу? Энд дээр үүрч байгаа бидний үнэн ядаад байгаа ядуу хүнийг ядуулаад байгаа гэж өөртөө хэлсэн. Тэр яг хэрвээ нарийн яривал та утга шин гойсон ч гэдэг юм аач боломж байсан. Чи сая шин санаа гаргалаа гэж хэлсэн. Эний үг гарууруу бол. За. Энэ тал тгийж ярьсан байл дахин энд бол татах шаардлагагүй. Тэр үг тодорхойлоод байна. Сэрвтүү тал руу бас ороод ирнэ гэж хэлсэн. Тийм үү. За тэгвэл дөрмөн үе юм. Дажаа татсан. За нэг боллоо шүү. Ингээд нэг дөрмөн үе юмсэлтэй боллоо шүү. За. Тэрний нэг амаа гасан гэсэн үг. За тэгээд түүн гэж хэлсэн. Олсон мөнгөөрөө арх авч уудаг. Гэнэ. Би энэ дээр няцаалт хийхдээ нэг юм жишээ болгоод ярьчихъя л да. Энд гэхдээ элементийн санаанд дээр төвшөлдөхгүй. Яаж исэн бэ гэхээр нэг ихчлэр очиод бүр амар архиудаг ядуу ихч. Та яагаад ингэ архиугаад байд юм бэ гэсэн чинь өнөөдөр хүмүүс намайг ядуугаар нарсан болохоор би дээшээ гарч ирэх чадваргүй байна. Тэр хүн өөрөө хоёр диплом өргөлцөн хүн гэнэ. Тэгэд очиод яг тэр хүмүүсцэн хувцтайгаа очиод диплом өгөхөр яаж ажлын байр хүмүүс олохгүй. Тэгэхээр яагаад вэ гэхээр нийгмийн цаанаас нь өөрсдөө тэр хүмүүсийг
та ингээд жоохон ч гэсэн сургаад эсвэл дипломтой байвал бид нэр ажилд оруулаад өгчвөл тэр хүмүүс ажилтаа болох боломж байгаа байхгүй юу? Бид нэр өөрснөө тэр боломжийг хангаж өгөхгүй ядуу гэдгийг ядуугаар нь хараад тахаар тэр хүмүүс өөрснөө тийм сэтгэхгүйтэй болоод тэрүүгээр одоо ингээд нийгэмшээд яваад байгаа. Тэгээ түрүүн бас нэг аимшигтай худлаа мэдээлэл танхимд тараасан. Ажилтай хүн ажилгүйдлийн 1.8%-аар буурсан гэхийн үгүй шүү дээ 1.2%-аар өссөн байхгүй юу тийм ч юм. Тэгээд бас Монгол. За. Засгийн газрын удирдлагч маань сайд маань түрүүнээс л ингээ хараад л ингээ субъектийн дайралтыг маш их хийж байна. Тэгээд ингээ үг хэллэгэн ч гэсэн дээрээс оновчгүй ингээ одоо субъектийн дайралт болсон үг хэлдэг ашиглаж аимшигтай. За ихэж үртийн ингээрэ хэлэлцээ өгч шүү. Тэгээд ингээ монголчуудыг ядуу биш гинэ. Тэгвэл энэ гудамжинд энэ тيندггүй сонин зараад яваад байгаа хүүхдүүд эсвэл тэр тамиг зараад байгаа хүүхдүүд эсвэл гудамжинд тэр мөнгө гуйж байгаа хүүхдүүд ятуу биш юм уу? Монголд тийм ятуу биш гэхүү ятуу. Энэ судалгаан дээр юу 50% доош байна гинэ. Гэхдээ яг үнэндээ энийг чинь Монголыг баян дундаж ятуу нийт ятуу гэж 4 хуваах юм бол энийг аваад үзэх Монгол ятуу аахгүй юу? Амар ятуу. Тэгчихэд танхимд ингээд худлаа мэдээлэл тараагаад тэрэн дээр өөрснөө ингээд яваад манайхыг энэ тал руу хазаасан гэж төрүүнээс хойш нэг юм яриад байлаа үнэхээр хазаагаагүй бид нар тодорхойлтон дээр ярьж байгаа шүү дээ. За тэгээд төрүн дээр Сауд Арабиг ихчжээ л да. Тэр чинь жишээ гэж яагаад ярьсан шүү уучлаарай. За тэгээд энэ ингээд бүгдийг ингээд дүгнээд аваад үцэх юм бол нийгэм үнэхээр ядуучуудаа өнөөдөр халамжлахгүй бол тэр хүмүүс өөрсдийнхөө хүчээр өнөөдөр гарч ирэх арай болоогүй. Бид нар халамжилж чинь тэр хүмүүс гарч ирэх юм уу? Шүү. Тэгээд нийгэм ядуучуудаа халамжлах үүрэгтэй гэж хэлэв. За, судалгаанууд тодорхой тоо баримтууд авсан бол сайшаалтай байна. Илүү бас судалгааны илүү эсвэл үеийн шинэлэг судалгаанууд байгаа нь харагдаж байна. За, тэгээд тэр түрүү бас нөгөө талаас ярьсаа хөрүүлэл рүүгээ халдсан хөрүүлэл зурцсан байх магадaltaй зүйлсүүд бас гарч ирж байгаа юм байна. Сауди Араб гэдэг нь жишээ гэж олоо шиг Монгол жишээ байхгүй гэж үзэж болох юм шиг Сауди Араб яг нэг юм. Бодлоо ер нь жишээ бол байх боломжтой. Тэгээд ямар халамж үзүүлэх талаар юу гэдэг бага ярьлаа. Нэг гарсан юм байр барьж өгч юм уу? Тэрнээс өөр зүйл ер нь хавар байна. Аа тэгээд хүмүүр эргэж саягдсан гэдэг үл хүмүүрийн мэдрэмжлээс их зөөлтэй томьёолт байна. Тэгээ төр үл ялчгүй халамжлах үүрэг байгаа. Төрийн онд талаасаач энэ үл зөв зөвсөл байна. За ажилд орох боломжийг хангах гэдэг нь бас яаж халамжлах юм бэ гэдэг талаас нь бас зөв зөв болж байгаа гэж үзэж байна. За сул тал гэх юм бол ер нь субъектив тал руугаа хацаасан зүйл нэг удаа дөрмийн сануулга авсан тийм суул тал байна. За сөрөг хүчтэй ханди. За 50% дэш гараагүй бол ядуур байхгүй гэж үзнэ гэдэг манаас буруу жишээ олчихоо гэж бодчих юм. Өнөр бол нэлээ асуудал гэж үзэхээр. За тэр бас жишээн дээр нэг хүнд 2 машин заяа манагчаа те. Энэ яг тоог зүйлээсээ тэгж ингээд тайлбардаг зүйл болж байтал тэр үл тийм зүйл байхгүй болохоор энэ статистикийн таваас боломж таарах хэрэгтэй. За Монгол хүний жишээний талаар бас зөвтэй зүйл авсан. За тэгээд нөгөө юунаас болж ядуураад байгаа талаар бас сонсгож гарах шаардлагатай байсан бол зөвхөн зүйл тэр тал ус орхицсан хандлагатай байна. Тэгээ халамж ихсэний сөрөг үр дагавраа талаар бас ярьсан. Тэгээ төр үл өөрөө бий лээ дууссан гэдэг зүйл бас нэлээд яриа та. Дууссан юм цааш нь бий лээ шаардлагагүй болсон гэж үсэхэр зүйл байна л та. Тэгэхээр энэ дээр бас нэг талаараа байр сууриа ихтгэлтэй хамгаалж яваад байна. Логик талаас дүрм бод талаас энэ хэрэгтэй гэж үзэж байна. Тэгээ нэг бүр оноо талцуулах юм байна. За хоёр талын оноо нь за цэгийн газар үед бол цэгийн газар ерхээ сайд наа. Ерхээ сайд дээр бол 33 он авсан байна. За цэгийн газрын гишүүний үед бол 35 он. Нийлбэрээрээ 68 он. Сүрэг хүчний үед бол
34 оно. Гишүүний хувьд 35 оно. Нийтлэр 69 оно авсан. За сургууль таны шүлтээр байлаа те. За би одоо танилцуулъя. За хүүхдүүдээ нэг юм багийн зохион байгуулалт гэдэг юм өрөөс харагдахгүй. Энэ шүүлтэн донд чинь өөрөө нотлого дэмжлэг багийн зохион байгуулалт гэсэн та хоёртой ч нь холбогдсон нэг хоёр шүүлт байгаа байхгүй юу? Энэ хоёр дээр бол би бас нэлээд харлаа гэсэн чинь ингэж байна. За засгийн газрын тэргүүн эд 37 багийн ерөнхий сайд нь юу ярьсан бэ гэхээр ядуу төрхөн чиний буруу биш ээ гэдэг энүүгээр болохоор ядуучдын тоо баримтыг дуурцсан. А тэгээд ажилд оруулна гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл ажилд оруулчихвал тэд нар илүү ингээд юу эдийн засгийн хангах боломжтой. Бид нар бол ингээд гурил будаа өгөөд нэмэргүй гэдэг зүйлийг ярьж байгаа. А хоёрт нь болохоор харахгүй байх гэж хашгирсанаар ядаж нэг жишрэлээ хасаа гэдэг нэмэгдсдэг өрөө хэлсэн байна. А тэгээд энүүгээр болохоор хамгийн даавар цалинтай байсан ч гэсэн тэд нар бол ажилтай болчвол илүү амжилттай байна. Хүүхд нь сургуульд сурна. За эцэг их нь бол ажилд оруулна гэдэг ерөнхий хоёр санааг илэрхийлээд буусан. За. Сөрөгчний ерөнхий сайд болохоор за энэ үгийн тайлбар дээр нэлээ акцент өгч тоглосон. За энүүгээр болохоор наазах эрх зүй хангах чадахгүй маа гэж халамж чадахгүй байгаа хүмүүст халамжлахыг ойлгоно гэдэг энэ халамжлах гэрүүгээ тэгж тайлбарлаж байгаа. За эдний болохоор туслах гэж хэлсэн тийм. За тэгээ аргумент нэгээрээ болохоор за ядуу хүн гэдэг бол одоо заагд үлэр том яа биш юм аа гэдэг. Энэгээр болохоор ядуу төрсөн гэд заавал ядуу байх хэрэггүй юм аа гэдэг зүйлийг үл ярьж байна. А аргумент хоёр нь болохоор бүхэн төгс ирэхээр хангагдсан байна гэдэг. За тэг ширхээр бол бид нар өөрөлдөл сурч боловсрох ирэх өөрөлдөл нөгөө нэг арамчлын боловсролыг өнгөө олгож байгаа энийг л хэлээд тах шиг байна. За хувийн үнийн төлөвшл нийгэмшл гэж байна. Энэгээр болохоор яа тоо баримт дурцсан. Тоо баримт дурддаг ч юм бол зөв. А гэхдээ ямар нэгэн байдлаар их сурулж бас дурдуулчих зүгээр. Тэгэхин ч одоо жишээлбэл ингэж дээ штэ. Хэдэн оных нь мэддэхгүй. Хаанаас гарсан нь мэддэхгүй. Хоёр төрлийн тоо баримт хийдэг байхгүй. Сөрөгч болохоор 1.8 өссөн гэд. Хэдэн оны хэдэн сарын эднийх юм. 1.2 хувиар буурсан гэд. Хизээнийх юм бас. Юу ч тийм байх. За наад чинь бол энийг бол тэр үедээ дурддах байсан. Одоо дурдаад нэмэргүй. За тэгээ нийгэм халамжлах бол үүрэггүй маа. Ахаг хүний ухамсараа шилтгална. Нэг хүн хоёр машин авахна гэдэг мэдээлэл үл хэлж байна. За сөрөгч юм болохоор бидний үзий ядаад байдаг хүмүүс бол нийгмиг гэж ядаад байдаг. Нийгмийг бол ялгарлан гадуурлах та гэдэг зүйлийг ярьсан. За тэгээд лааса гэдэг маань бол сөрөг бодлоос салаад өгье бол гэсэн утга шүү дээ гэдэг зүйлийг ярьж байна. Тэгээд боловсрал бол суралцахад бол мэдээж фондны мөнгө шинжил хувц форм гэх мэтчлэн нэг зүйл бол шаардлагатай учраас энийг хангаж чадахгүй учраас хүүхдээ боловсрал сурвалждахгүй байна гэдэг зүйлийг ярьж байна. Хувийн хөвшил төр иргэний нийгэм нэхлээд хэрэгтэй байгаа зүйлд нь анхаарья гэдэг яг юу нэр гэдэг нь бол арамжгүй байсан. За эргэн баян бол улс баян Сауди Арабын жишээ гэрсэн. Тэндээс ингээ хараад үзэнгүүт сөрөг засгийн газрын тэргүүн нь юу вэ? Загш. Шүлтэ гараад. Засгийн газрын тэргүүн нь болохоор юу яагаад штэ? Ажилд оруулах хүүхдийг боловсралтай болгоё гэдэг. Тэгээд сөрөгч энэ нь дэмжилдэ. Авшээ. Гишүүн. Тэгхгүй ингээд өөр ингээ санаа илэрхийлээд тэгээд ингээд базалтыг харсан чинь юу ч нэгдэж өгөхгүй байхгүй. Энэ бол багийн зөвхөн байна. Шал өөр хоёр төрлийн талаар ингээд дэлгэрүүлээд хоёр чинь ингээд явцсан. За сүрөгчний гишүүн цаг бага байгаа учраас би энэ шууд дүгнэлт хийлээ. За жаргалын жишээ бол боломжтой давгүй байсан. Мэдээж болсон энэ дээр. А 70,000 жишээ болсон. За тэгэл сайхан амьдрах боломж өөрөхийн гарт байдгаа гээд өөрөөр хэлбэл хувь хүн гिचээвэл тэнд ингээд нөхцөл болцсон байдаг. А төр үлдэгш боломжоор хангасан тийм учраас бид нар халамжлахгүй байдаг гэсэн үг. Нарийн яриул нь шүү дээ. Сүрх хүчин гэдэг бол заавал сүрх нэр биш. Та нар нийгэм ядуучудаа халамжлах үүрэгтэй гэдэг шийдэл төр нийгэм дундчудаа халамжлах үүрэгтэй ч гэж тоолж байна. Нийгмийг авч явдаг гол хүч нь өөрөө дундчуд. Тэдний өгсөн татвараар улсын төсөв нэмэгддэг, улсын төсөв нэмэгдэхээр улс орны дотоодын нэр хүчтэй өснө ч гэдэг юм. Ингээд ярьж болно. Заавал эсэргүүцэхийн аргагүй биш. За гэдэг зүйл хэрэг. Тэгээд тэр нэг хамгийн гол чухал хуцтай яригадаг байгаа зүйл бол манай аргумент байлаа л гэж яриад нь шүү дээ. Та манай аргумент таны аргумент биш ээ гэдгийг дүгнэлтийн хэлтэл дээр болон засгийн газрын сөрөг хүчин дээр ярих хэрэгтэй байсан. Тэр танайх бол биш ээ л гэж хаяад байгаа болохос яг ингэж нарийн бол ярьж өгөхгүй байна. За тэгээд би бас дүгнэлт юугаа гаргасан. Хүний эрхийн мэдрэмж мэдлэг аль аль багт муу байсан учраас би бүх гүшүүн дээр 3 оноо өгсөн гэдэг зүйлийг хэлээ. За ингээд засгийн газрын тэргүүн 30 оноо. Засгийн газрын гишүүн багийн зохион байгуулалт төлөхөд дэмжлэг маш муу байсан гэдэг үндэслэл нэмэх нь хүний эрхийн мэдрэмж мэдлэг муутай ингээд 28 онд сүнчүү таних 58 онотой. А сөрөгчний удирдагч
нэг нэг дөрмөн явуулсан. Энэс энэ дээр хасхан дээр 57 оноотой. Энэ дээр сүр хүчний удирдахч. За цаг ашиглалт илтгэх чадвар энэ төр бол цаг ашиглалт илтгэх чадвар сайн байсан гэдэг үнэлсэн гэдэг анхаараа. За 29 оноотой нийлбэр оноо. За гишүүн 32 оноотой. Ингээд 61 оноо хасхан нэг 60 оноо. 57 60-аар сүр хүч яллаа. Иргэдийн албатан нүүлгэж болно гэсэн шийдлээр бэлтгэлцгээ гарч ирлээ. За, дэд бүтцийг сайжруулах гэдэг зүйл дээр үгийн зарлал хийлээ. Автобусны буудал, дэлгүүр, хошоо, сургууль цэцэрлэг, зам зэргийг бий болгож, байшин барилгын зохион байгуулалтыг сайжруулах, дэд бүтцийг сайжруулах гэж хэлнэ. За, тэгээд албатлаг гэдэг үг. Албатлагыг хэрэглэх эрхтэй үндсэн хуулинд албатлагыг хэрэглэх хэрэгтэй цорын ганц байгууллага байдаг төр юм аа. За, ингээд цааш нь явъя. Аргумент 1. Шавж ямдрахаар тарж ямдрья. За, одоогийн Улаанбаатар хүрээлт маань Улаанбаатар хотын хүрээнд байгаа. Тэгээд одоогийн Улаанбаатар хот маань болохоор 500 сая иргэний багтаах зорилгоор байгуулагдсан хот байгаа байхгүй. Тэгээд энд нь болохоор өнөөх 500 мянган иргэн 2 дахин өсөөд сая гаруй хүн амьдран оршин сууж байгаа газар. Тэгээд энэ газар ингээд шавж амьдрчихээ тарж дэд бүтцээ хөгжүүлж амьдрья гэсэн зүйлийг гаргаж ирж байгаа юм аа. Аргумент 2. Ингээд нүүлгэхдээ иргэдийн нүүлгэхдээ албан нүүлгэхдээ ийм арга хэмжээнүүдийг авах гэдэг. Одоо хуулийн дагуу хэвчээ энэ нь болохоор эзэмшигчийн хэрчилгээтэй бол газар дээр хөрөнгийн хэмжээг нөхөн олгороор олгоно. Өмчлсөн буюу хувьчилсан эрхтэй бол газар дээрх болон газрын төлбөрийг нөхөн олгох хуулийн дарын залттай энийг олгоно. Тэгэл аргумент 3. Эрүүл аюулгүй амьдрах эрхийг нь хангах зорилгоор энэ ажлыг явуулж байгаамаа гэдгийг ойлгосой гэж хүсчээ. Магадгүй нөгөө байгаас ийж хэлэх бах. Эрүүл аюулгүй амьдрах эрхийг маань зөрчиж байна гэж хэлэх бах. Гэтэл энэ маань юу вэ гэхээр гэр хорооллогод шавж, хогон дотроо, утаан дотроо ингэж амьдарч байгаа маань эрүүл аюулгүй амьдрах мөн үү? Энийг эрүүл аюулгүй амьдрах болохын тулд бид нар дэд бүтцээ хөгжүүлэхээр шийдэд байгаамаа гэдгийг авч үзээрэй. За тэгээд аргумент 4. Эрүүл мэнд бол эмийн сан биш ээ. Ингээд эрүүл мэндээ ингэж хамгаалаагүйгээсээ болоод өчнөө олон хүн мөсөн дээр халтирч чихийн хичнээн хүн гэмтэн эмнэлэгт үргэлжддэг билээ. Өглийн цагт гэр хорооллолт амьдраад утаа уушмины холлоо хатгартай хүмүүс хил байдаг билээ. Гэвчлэн эрүүл мэндэрээ хохирцсан хойноо эмийн сангаар үйлчлүүлээд энэ бол эрүүлч арга зам биш юм аа гэдэг тал дээр авч үзье. Энэ дэд бүтцэдтэй тодорхой хэмжээгээр холбоотой болох гэж бодож байна. Дэд бүтц маань хөгжиж эрүүл орчин гүйцэтгэснээрээ ирээдүйд энэ маань ажил болж өгнө. За тэгээд аргумент 5. Төвлөрсөн газруудыг бий болгоё. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр одоо чинь маань хаан үйлдвэрүүд маш зилүүдэд тоцогддог. Жишээ нь манай амьдардаг шоу фабрик бол хэдхэн байр тэгээд нэг хідэн айл гэр байдаг, хавхгүй. Тэгээд тэнд одоо жишээ нь дэд бүтцийг хөгжүүлээ. Тэнд жишээ нь урлагийн бүх газруудыг очиулъя л да. Кино театр, дүүрийн театр гэх мэт зүйлүүдийг хэн байгуулъя л да. Тэгвэл тэрийг үзэх гэж хүмүүс очино. Төвдөө засгийн газар болон төрийн захиргааны байгууллагыг байгуулъя л да. Энэ мэтчлэн бүх төрөлжүүлээд ингээд дүүргүүдээрээ төрөлжүүлээд хийснээрээ энэ дэд бүтцийн маш шилдэг санаа болж өгөх юм болов уу гэж бодож байна. За ингээд артын нүлэх нь зөв юм аа. Сайн байна уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн шийдэл маань дэд бүтцээ сайжруулах зорилгоор иргэдийг хүсээгүй байсан ч тэднийг албатан нүүлгэж болно гэсэн байгаа. Харин сүр хүчний зүгээс болохоор энэхүү шийдлийг нэцэх юм аа. За, зөвшөөрөхгүй гэдэг нь зөвшөөрөхгүй байсан ч албатан гэдэг нь хүний эрхийг мөс ноцтойгоор зөрчиж байгаа юм аа. За, албатан гэдэг нь яг юу гэсэн үг вэ гэхлээр хүн хүсээгүй байхад хүчээр хийлгэх.
За аргумент нэгээ болохоор хүний эрх гэж авсан байгаа. Мэдээж за төр юу засгийн газрын хэлснээр төр ингээд алтны үйл хэрэгтэй байх юм гэж. Гэхдээ тэр төр нь хувь хүнийхээ эрхийг дээдлж авах авч үзэх ёстой. Тэгээд алтны үйлдэлээ дэд бүтцээр сайжруулъя гэж хувь хүнийхээ эрхийг зөрчөөд байж болохгүй юм. А сөрөг хүчний зүгээс яг уу дэд бүтцээ сайжруулах нь зөв гэдэгтээ санал нийлж байна. Гэхдээ дэд бүтцээ сайжруулахдаа иргэдэг зөвшөөрөхгүй байсан ч алдсан гэдэг нь буруу зүйл юм аа. За тэгээд энэ дээр нэг арга зам олсон байгаа л та хэрвээ 9-ээс дээш хувийн зөвшөөрсөн бол алдсан нь үгүй яа. За харин үлдсэн хувийн зөвшөөрөхгүй 10-аас дээш хувь зөвшөөрөхгүй байх юм бол болоо. Энэ дээр нэг зүйл гаргаж ирэхэд ягаад тэр хүмүүс зөвшөөрөхгүй байгаа вэ гэх юм бол одоо тэдний үнэтэй зүйл байна шүү дээ. Үүнээс улбалаад аргумент 2-оо гаргаж ирсэн байгаа. Энэ нь болохоор өв хөрөн үнэт зүйл гэсэн. За энэ дээр одоо жишээ авч үзэлтэй одоо гандан амхан цахилгаан станцын тэрнгээр одоо газрууд тэгээд 100 айл зэрэг газрууд одоо юу их асуудалтай байна. Бид нар болон ягаад ингэж нүүлэхгүй юм бэ? Иргэн болгон мэднэ. Бид бүтцээ сайжруулах хэрэгтэй гэдгийг мэдж байгаа. Гэвч тэдэн тэр өв хөрөнгө нь шүү дээ. Үнтэй зүйл нь байна. Дээрс нь дамжиж ирсэн зүйл нь. Энийгээ тэд ягаад ингэж өгчихгүй байгаа юм бэ гэхлээр тэд үр удамдаа тэрийгээ залхамжлуулмаар байна шүү дээ. За аргумент 3 нь болохоор за засгийн газрын зөвлөлтөд дэд бүтц гэдэг зам байшин барилгаа сайжруулах гэсэн байна. Албатлаг хийх хэрэгтэй төр гэсэн байна. За тэгээд 500 сая төгрөгийг байх хэрэгтэй. Одоо бол 2 сая хүрч байгаа гэж байна. За одоо тэр аргумент нэг нь болохоор шат биш тарж амдриа гэсэн байгаа. Гэхдээ одоо яагаад заавал гэр оролт юм муухай байдгийм бэ? Одоо ингээд зарим газраас нь эхлээд сайхан болж хэлж байгаа шүү дээ. Гэхдээ тэр хүмүүсийн гол нь сайхан болгож байгаа нь тгийж алдтаж нүүл гэж биш, харин тэр байгаа газрын зарж байгаа юм аа. Гэр оролт одоо Монгол гэр гэдэг бол тэр байр орон сууц байрнаас илүү үнэтэй монголчуудын тэр түүх сорилын уламжлал юм аа. За нүүлэх гэдэг нь одоо бүр мөсөн явуулна гэсэн үг. Харин одоо тэгж хэлэх нүүлэх гэдэг бүтээ сайжруулах зорилгоор нүүлэхийг хүсэж байгаа юм бол тэр хүмүүсийг буцааж авчирья. Тэр газар нь одоо дэд бүтээ сайжруулж хаад дараа нь ямар нэгэн аргаар тэр хүмүүсийг буцааж тэнцэн авчрах арга байна уу? За хувьчилсан эрхтэй бол нөхөн олноо гэж байна. За газар нь хувьчилсан эрхтэй бол гэж байна. Тэгээд тэн дээр байгаа байшин нь яах юм бэ? Тухайн хүмүүс барихтаа тэр байшингаа босол мөнгө гаргасан байгаа л да. За аргумент 3 нь эрүүл аюулгүй амьдралыг бий болгохын тулд гинэ. За эрүүл хоггүй утаагүй иргэдийн сайхан амьдралын төлөө гэж байна. Гэхдээ зөвхөн дэд бүтцээ сайжруулах гээд хүмүүсийг алтан нүүлгэж байгаа нь тэдний эрүүл мэндийн төлөө хийж байгаа зүйл биш ээ. Одоо тэр хүмүүсийг төр зур нүүлгэлээ гэж бодъё. Гэтэл тэр хүмүүс хаана очих вэ? Гэхдээ ерөнхийдөө бол зөвшөөрөхгүй байгаагийн шалтгаан нь тэдний өв хөрөнгө үнд зүйл нь тэнд байна шүү дээ. Одоо тэр хүмүүс байр барилаа гэх тэр нь нэг л өдөр нурал яах вэ? За тэр зам барилга энэ нь бол хүмүүсийн хувьд хэрэгтэй зүйлээ. Гэхдээ юм болгон хоёр талтай байдгийн адилаар тэдний тэр өмчин ч гэсэн өөрсдөд нь хэрэгтэй байгаа, тэр зам ч гэсэн хэрэгтэй байгаа. Гэхдээ гол нь тэд яаж ингэж гэхлээр зөвшөөрөхгүй байна вэ гэхлээр одоо үнд зүйлээ тэр замын дээр тавьж байна. Тэдний уламжлал нь бүр үеэс нь дамжиж ирсэн уламжлал нь тэдэнд илүү чухал санагдж байгаа юм байна. За төр гэдэг бол тэр алдлыг хийхээсээ гадна хувь хүнийхээ эрхийг нэгт тавих ёстой гэж үзэж байна. Хэрвээ тэр хувь хүн байхгүй бол тэр улс юу юм бэ? Юу ч биш болно шүү дээ. Иргэн гэдэг бол улсын баялаг гэдэг нь маш олон зүйлээр тодорч гарч ирд юм аа. Тийм учраас хувь хүний дээлхэ тэр хүмүүс бол яванда улсынхаа ирээдүйн бол чадах юм аа. Тийм учраас хүнийхээ эрхийг зөрчин гэдэг бол байж болшгүй асуудал юм аа. Тийм болохоор тэдэнд ашигтай байлаа гэрээ их хэвтэй юм аа. За анхаарал төвлөрүүлээ. Бүгдэд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Тэгээ засгийн газрын гишүүн Тутхан Бат миний би ингээд ихтгэлээ тавьхаар ирсэн байна. Би хаа болдгийн 26 дугаар сургуулийн сурагчаа. За тэгээд өнөөдөр болохоор манай дэд бүтцээ сайжруулах зорилгоор иргэд зөвшөөрөхгүй байсан ч одоо нүүлгэж болно гэсэн
энэ дээр засгийн газрын зүгээс тоглолт хийж байгаа. За, эхний тоглолт гэх юм бол нэг хүний эрх ашигласаар болж нийтийн эрх ашиг зөрчигдөж гэнэ гэж үзэж байна. Үндсэн хууль зааснаар хүний аюулгүй орчинд амьдрах одоо тийм хүн эрх байдаг. Тэгэхээр энэ байдлыг одоо нэг хүн зөвшөөрөхгүй одоо энэ төрөний энэ одоо сөрөг хүчнээс одоо 90% 10% одоо зөвшөөрөхгүй 90% зөвшөөрсөн бол ингээд энийг яая гэсэн одоо зөвшөөрөё гэсэн тийм тал гаргасан. Тэгвэл энэ 20%-ээс 20% зөвшөөрөхгүй 80% зөвшөөрөх юм бол энийг одоо ингээд нүүлэхгүй байж болно уу? Иргэд тэндээ байж болно гэж ойлгоод байна. Тэгэхээр 20%-ээс бол 80% хохирох ёстой юу гэдэг асуудал. Энд нийтийн эрх ашиг явж байна. Нэг хүний эрх ашиг биш. Хүний эрх гэдэг бол нөгөө хүнийхээ эрхээр хязгаарлагдах гэдгийг хатуу хэлмээр байна. За тэгэхээр энэ Улаанбаатар хотод одоо жишээ татах юм бол Улаанбаатар хотод Иргэн Бат байлаа. Тэр хүн энд ингээд газар өмчлөөд эрхийн бичиг аваад амьдэрч байлаа. Гэхдээ тэр хүн Монгол улсын засгийн газар, Монгол улсын төрийн энэ нутаг дэвсгэрээс зүгээр л түрээслээд амьдэрч байгаа иргэн. Улс бол зүгээр ард иргэдэд газраа түрээслүүлээд явж байгаа. Энийг хэрвээ улс хүсэх юм бол аваад энэ дээрээ дид бүтцээ хийх нь одоо өөрөө тийм хуулаар заасан байдаг. Тэгэхээр хэрвээ ингээд өөрийн алдан хийх одоо энийг бас төрийн буруу биш юм аа. Хувь хүний эрхийг бас энэ нь зөрчөөгүй гэдгийг хэлмээр байна. Тэгээ мөн энд нэг залруулах юм хиймээр энд одоо нэг зүйлийг хэлэх гэсэн тавтнаас бас асуух зүйл байна. Дахиад өндөг гэсэн хоёр асуудал байдаг. Дахиад анхдагч юу, өндөг анхдагч юу гэдэг. Энэ нь болохоор хувь хүн анхдагч юу, төр анхдагч юу гэсэн ойлголтыг ижилхэн юм аа. Төр байхгүй бол хувь хүн ч гэсэн байхгүй. Дахиад авахгүй бол өндөг ч гэсэн байхгүй шүү дээ. Тэр үнтэй л ижилхэн зүйл. Тэгэхээр ийм зүйлийг нэг нь нөгөөгөө ингэнэ гэж ярих нь бас утгагүй үгүй зүйл юм аа. Эхний хэлмээр байна. Тэгээд энэ өв уламжлалд үнэт зүйл гэж ярьж байна. Бид нэр гэрэгч авахгүй шүү дээ. Бид нэр зүгээр л газрыг ч авахгүй гэдэг шүү дээ. Гэрт байгаа тэр Монгол гэр ярьсан. Бид нэр тэр Монгол гэрээ чи аваад тэр байшин сав дээрээ барьцгаахгүй шүү дээ. Зүгээр л тэр газар дээр чи дид бүтэц хийгээ тэр газрыг чи ч ухацгаахгүй. Тэн дээр байшин бариад өөр бусад нийтийн эрх ашигыг хамгаалаад тэн дээр өөр одоо эрүүл аюулгүй орчин амьдрах бусад хүмүүс эрхийг нээж өгөх гэдэг нь төрөөс үүргээ гүйцэтгэх гэдэг нь энэ нь болохоор алдгыг одоо энэ төрийн ажил одоо цагийн юм цагтаа гэсэн төрийн бас болго байдаг. Тийм болохоор энэ бодлогоор алдан гүйцэтгэх нь бас зөв гэдэг нь үнхээр тодорхой. За тэгээд энэ дээр өөр нэг юм ярих зүйл цэцэглэл. Бид нэр тэр газрыг аваад өв уламжлалын зүгтгээд тэгээд ингээд бүр өрөмцгөө арчицгаах юм шүү дээ. Тэнд зүгээр сайхан цэцэглүүлэлт ирээдүйн хот төлөвлөлтийг л ярьж байгаа. Улаанбаатар одоо энэ эдгээр хэмжээний ямар хот болохгүй гэдгийг энэ төрөл шийдэж шүү дээ гэдгийг хэлмээр байна. Мөн хууль гэдэг бол автоматар алдлах хэрэг гэдэгтэй тийм одоо хүмүүс үйлсдэг зүйл юм уу гэж би боддгоо. Тийм болохоор энэ тал дээр сөрөг хүчнийг бас харасаа гэж бодож байна. За тэгээд энэ цэрэг хүчин болохоор энэ бас энэ байшин нураад өгөх яах юм бэ гэсэн. Тэгвэл энэ төр бол энийг нураахгүй бол тэр тендер асуудлыг ярилцаад ингээд та нар ийм чанартай ингээд ард түмэн амьдрахад нэг тохирсон аюулгүй орчин барина шүүгээл шаардлага тавьсан байгаа шүү дээ. Үүнийг ойлгох хэрэгтэй. Ингээд шаардлага тавьсан байхад байшин чинь нурцвал яах юм бэ гэдэг хүн бол одоо нөр амдаа ороод ирсэн шарт тусыг хэлээрээ түлхэж байгаатай ижилхэн зүйл гэж би бодож байна. Усаа авахудраас зөөгөөд нэг гэр дотор ингээд хог шороо тоостой годомжинд бохирд хийх байдаг. Манай тэрийг бол бүгд мэднэ. Тэрний оронд байшин цэвэрхэн ирээдүйн хүүхдээ бодсон ч гэсэн бид нэр тэрэглэе гэж бодож байна. Тэгээд энэ бүх зүйлээс юу одоо хамгийн гол нь юу хараад байна вэ гэвэл төр гэдэг дэд бүтцээ сайжруулах зорилгоор иргэдэд зөвшөөрлөгүй байсан ч одоо нүүлийн шилжүүлэх боломжтой өөрсдөө тэднийт өгсөн юм чинь тэрийг аваад өөрсдөө хөгжүүлэх үүрэг нь төрт байгаа. Төр үүнийг ашиглах зэрэгтэй. Тийм болохоор төрийг төр хүн хоёрын энэ харилцааг чухалчилж авч үзэх нь буруу юм аа. Тэгээд эхлэхээ боллоо. За.
За сайн байцан мүн тоа бүндээ нэг үдрийн мэндийн хүргий би сүргүчний гэшүүн тэмүүлэн байна. За тэгэхээр одоо нэгжлийн болон буцаалтын хэлтэхтэй шахар хэлэн боллоо. За тэгэхээр манай эхний ярмаас бол хүний эрх гэдэг нь хүний эрхийг одоо эрхийг зөрчих эсгүй энэ үйлдэлт хийснээрээ хүний эрхийг зөрчих эсгүй гэсэн байгаа. За тэгээд дэд үтц гэдгээ манай засгийн газар хөтлөөр автобусны буудал, сургууль цэцэрлэг зам тээвэр гэж хэлсэн байгаа. Харин сая ярихдаа одоо тэр байшинч нь нураахгүй шүү дээ. Тэр байшинч нь бол алга болохгүй. Тэр үг солигч нь нураахгүй гэж хэлж байгаа. Тэгэхээр зам барьчлал тэр байшин нэг яах гэдэг нь зам дээрээ тавих гэдэг юм уу гэдэг асуултыг тавьмаар байна. За тэгээд манай засгийн газраас ингэж хэлсэн байгаа. Тэгээд хэлсэн байгаа. Иргэн бол тэр газар түрээс гэм аа гэж. Тэгвэл манай усаас ингэж За, дөрмөн үндслэлийн цолыг. Эндээ дэд бүтцийг сайжруулах гэдэг нь автобусны буудал, дэлгүүр хошоо, сургууль цэцэрлэг, байшин барилгын зохион байгуулалтыг сайжруулах. За, үндслэлээ гэж ярьж байгаа шүү дээ. Тэгсэн чинь байшин барилгын зохион байгуулалт гэдэг юм маань бүр хасаад, тэгээд эндээсээ эсрэг хязгаарлалт хийгээд багшгүй байх юм. За, үндслэл. Ямар үндслэл бэ? Шинэ санаа гэсэн юм. Одоо шинэ санаа гэж ярьдаг юм дээр. Үндээ тэр газар нь чухал биш, байшин нь чухал гэж болох шүү дээ. Тэр насаараа одоо хураасан мөнгөөрөө тэр байшингаа барьсан гэж болох шүү дээ. Тэгвэл энэ үнэт зүйлс нь одоо энэ бид бүтцээ сайжруулах зорилгоор гээд нураачвал бас яах вэ гэсэн энэ асуултыг тавьмаараа. Тэгээд за тэгвэл энэ бодё л доо. Автобусны буудал байлаа, сургууль цэцэрлэг байлаа. Тэгвэл одоо тэр газрын үйл нэлээч. Тэгвэл өөр хаана очих гэж байгаа юм бэ? Харин ч тэр өмнө байсан газраас илүү муу газар очих гэж байгаа юм шүү. Тэгэх юм бол энэ үнэхээр тэр цэцэрлэгт хөгжилт нь явагдах юм уу? Тэр хүн мэдээч ямар ч тэнэг хүн тэгэж бодож шүү дээ. Үнэхээр өөрийнхөө газраас өөр газар очиод тэр нь үнэхээр муухай хайг бас хараад бас хүсэхгүй байхаа гэж бодож байна. Тэгээд одоо засгийн газраас ингэж үтсэн байгаа. Эрүүл аюулгүй орчин бас амьдмаар байж дээ гэж. Тэд үнэхээр өөрсдөө хүссэндээ тэр муухай газраа амьдраад байгаа юм биш. Тэд үнэндээ дулаацсан тулд галт үт юм аа. Тэд үнэндээ усуухын тулд тэр усаа зөөдг юм аа. Тэснээс тэд үнэхээр хүссэндээ бид нар заа энэ таста заваа байна гэж амьдраад байгаа юм биш юм аа. Тэдий бас хэлмээр байна. За тэгээд одоо Аримед 5 гэж хэлсэн байх юм. Театр байгуулагчлал одоо илүү гоё юм шүү. Илүү өөр үзүр үзлийн байгуулалт байчих гоё юм шүү гэж. Тэгвэл одоо тэр газар нь одоо театр байгуулчих юм бол тэр хүмүүс тэр театр дотор амьдрах юм уу? Тэр хаана амьдрах нөхцөл бололцоог нь бас хангаж өгвөл зүгээр юм шүү. Тэр манай одоо жишээд ярьсан гандан одоо амглан юм уу? Сбол зоо яач юм уу? Тэр үнэхээр явах хэрэгтэй. Тэр үнэхээр өөрсдийнхөө одоо орчин нөхцөлийг сайжруулах хэрэгтэй. Гэхдээ тэр зөвшөөрөхгүй байгаа шалтгаан нь өрөөсөө тэдэнд ашиггүй тэдний үнд зүйлсийг авч чадахгүй байгаа учраас ийм одоо зөвшөөрөхгүй байдлыг хүргээд байгаа маа гэсэн ийм байдлыг үүсгэж байгаа. Тэгээд албатан үлгэн гэдэг одоо албатан гэдэг үг маань өөрөө тэр хүний хүсээгүй байсан ч гэсэн тэр хүчээр одоо тэр байдлыг хийлгэнэ гэсэн. Тэгэхээр энэ өөрөө хүний эрхийн өцтөөр зөрчиж байгаа юм шүү гэсэн ийм одоо байс өрийг сүрхчнээс төвшүүлж байна. За тэгээд одоо хэрвээ 20% нь төвшөөрөөгүй одоо 80% төвшөөрсөн байвал яах вэ гэж. Тэгвэл тэр 20% нь юу яах вэ? Яг л адилхан шүү дээ. Яг л дахин ахтарч юу өндөг ахтарч юу гэхдээ яг адилхан. Яг л тэр 20% байгаа хүн ч гэсэн бас өөртөө ашиггүйгээр тэр хийсэн нөхцөлийг бас л төвшөөрөхгүй байхыг хүсэн шүү дээ. За тэгээд одоо хаан уулт одоо амьдардаг тэнд бол бас одоо төлөвлөлт байдгүй, зохион байгуулалт байдгүй. Тийм учраас бидний бас нөхцөл маань өөрөө төрчдөөд байна гэж байна. Тэгвэл үнэхээр төвчлээ сайжруулах гээд одоо тэрнээс өөр муу газар очиулж яах вэ? Тэгвэл бүр өөр зилүүд газар тавьжул яах вэ? Тэгвэл бас л тэрний ашиггүй учраас төвшөөрөхгүй шүү дээ гэдэг бас засгийн газар талаараа юм яаж болохоо. За дөрмөн үйлчлэл бид нар ахаар ингээд тэр юунд дээр нь бүтээн байгуулалт хийгээд байшин бариад тэнд нь байр өгнө гэсэн. Тэгсэн энэ хүн болохоор бидний ингээд зилүүд газарлууд тэр хүмүүсийн зөвчихгүй байгаа гэх тийм ухаанаар яриад байна. Үйлчлэл яаж юм бэ? Ийм үйлчлэл. Нэг хатгаар юм болоод. Үйлчлэл гэдэг нь
бидний болохоор ерөөсөө яг ийм наад чинь бол юу багхгүй үнслэх чинь тайлбараа хэлээд байгаа. Наад чинь бол тайлбар багхгүй. Өчтөр та хоёр нөгөө нэг тэргийн зөвлөндөө суугаад гоо гарч ин одоо гарч байгаа юм аа. Үнслэх гэдэг чинь яаш тээ. Шинэ санаа гаргасан. Аа эсвэл дөрөлтөө үед тодруулгуу явсан. За автон шин гойлсон. Өдөр нэг автон шин гойлсон гэдэг нь наад. Хүн үнслэх юм дотор байхгүй. Автон шин гойлсон гэдэг нь за анхаарал хандуулах энд бас хамгийн гол зам байгуулалтаа юм яаж очоос олон дахин зориглоггүйгээр хадруу дөрмөө явж байгаа байдлын зохион байгуулалтын амар зөвөр мэдээлэл санаатай байгаа. Би өөр дөрмөө явуулах юм даа. Миний үлдэхийн нэг л ингээд л эсвэл гэсэн айтын дөрмөө явуулах. Тийм дөрмөө. За үүсгэ. Тэгвэл үнээр одоо манай сайн газрын зүгээс иргэд маань өөрсдөө илүү таатай орчин байхын тулд бид нэр ийм зүйл хийх гэдэг маа түр өөрийнхөө өмнгийг бүцлэх ёстой гэдэг маа түр өөр арга замаар яагаад бүцлэж болохгүй юм бэ? Сэлб бол одоо цахилгаанаар халаах ийм зүйл байж болно шүү дээ. Одоо гэргийг нь үнээр халаах зовоод цахилгаанаар халааж болно. Одоо бас хэрэгжээд байгаа төслийн ингэлттэй зуух гэж байна. Бас өөр арга зам байдгаа маа гэдэг ийм зүйлсүүд бас харуулаад байгаа маа. Тийм учраас энэ заавчуд эдний нүүлгэснээрээ бас амьдрал нь сайжирч дэмжээ. Өөр арга замаа бас хийж болно гэдэг нь сая тайлбарсан байхаг гэж бодож байна. За тэгээд одоо гандан тэр аваар амьдрал хүмүүсийг яадаг вэ гэвэл тэдний газрынхан үнэн байдаг. Гэтэл хэрвээ тэдний нүүлгэн гэх юм бол мэдээс тэр газраас нь хэм тун газар хүчүүлнэ одоо хүчүүлнэ. Тийм учраас өөрсдийн бас ашиггүй зүйлээ зөвшөөрөхгүй маа тэр яагаад зөвшөөрөхгүй байгаа өвчин шалтгааны нөрөдгөр авч үзэх стомаа гэдэг дээр манай зөвөгчөн бас батц өгсөж байна. За тэгэхээр манай зөвөгчний үзэж байгаас өртөөсөө тэр хүний санаа бодлыг сонсъё. Яагаад зөвшөөрөхгүй байгааг нь сонсъё гэдэг ийм байр суурь байна. За анхаарал тавьсан баярлалаа. За та бүхэн дэхөө үзэж байгаадаа баярлалаа. Өнөөдрийн шийдэл нь дэд бүтцийн сайжруулах зорилгоор иргэд зөвшөөрөөгүй байсан ч биднийг алдсан үүдэл болно гэсэн. А сөрөгчний зүгээс энэхүү шийдлийг хязгаарж байна. За аргумент нэг нь бол тэр хүний эрх гэсэн байна. За эхлээд тодорхойлтоо хэлхий гэж бодож байна. А тодорхойлт нь дээр бол тэр алдсан гэдэг нь тухайн хүний хүсээгүй байхгүй төчээр хэлэх гэсэн. За харин засгийн газрын зүгээс дэд бүтцээ тодорхойлсон байна л да. Энэ автобусны буудлын зам байшин барилгын зохион байгуулалтыг сайжруулах гэсэн юм. За аргумент нэг хүний тэр тухайн хүсээгүй байхад нь тэр зүйлийг хийх ёсгүй. Энэ хүний эрхийг зөрчиж байгаа маш том жишээ, маш ноцтой хэрэг юм аа. Тэгээд тэр иргэн гэдэг бол улсын баялаг ирээдүй гэж хэлсэн. За тэгээд 90% зөвшөөрөл нүүлгэж болноо. Харин тэгээд 10-аас дээш хүн зөвшөөрөхгүй байх юм бол тухайн зүйлийг цэцлэе гэж хэлсэн. За аргумент 2 нь өв хөрөнгө үнэт зүйл. Энэ бол яг тэр хүмүүсийн нөхгүй байгаа шалтгаан юм. Тэр хүмүүс тэр өв хөрөнгө авч үлдэх гэсэндээ үр удамдаа зарцуулах гэсэндээ тэндээс нөхгүй байгаа. Үүний сацуу тэр хүмүүс тэр одоо жишээлбэл гандангийн газрыг авч үлдэхэд сайн хэлсэнчлэн тэр газар нь. За энэ шинэ санаа гарч ирсэн гэж үзэж байна. За ямар шинэ санаа яах вэ? Үр удамдаа зарцуулах өмнө ярьсан шүү дээ. Энэ аргумент бүхэнд явж байгаа шүү дээ. Хоёр дахь аргумент бай. Үүсгэх юм байна. За тэгвэл үүсгэх хавс хэлээ. За тэгээд бид ямжж ирсэн зүйлээ хадгалмаар байгаа юм аа. За тэгээд гандангийн газрууд тэр газар нь үнэтэй байхад мэдээж улс илүү хямдаар авахыг бодно. Гэвч тэр хүмүүс өгөхгүй гэдэг нь. Харин энэ дээр ингээд ойлгоод зөвшөлтөөд өөр замаар шийдъя гэсэн санаа гаргаж ирсэн байгаа. За засгийн газрын зүгээс утгатай алтлах хийх хэрэгтэй ганц байгууллагын төр гэсэн. За тэгээд аргумент нэг нь болохоор шаарч биш тарж амжирах гэсэн. Харин энэ дээр бол нэг нцаалтыг хий гэж бодлоо. Тэр байр нураад унцх нуурж унах яах вэ гэсэн санаа тавьсан. Харин тэр байр цохлоо тэр гэрэн цохлоо гэдгийг хэлмээр байна. Аль нь бүх юм болоо. За эрүүл амьдрал, эрүүл хоггүй утаагүй орчин гэж юм. Энийг одоо бол утаага багсах зорилгоор маш олон зүйл хийж байгаа. Утаагүй байхын тулд тэр цахилгааныг ашиглаж байгаа. Цахилгаан зүг ашиглаж байгаа. Энэ бол бас нэг шийдэж байгаа асуудал юм аа. Заавал ингэж алдсан үйлдэл болохгүй. Тэгээд засгийн газраас ярихтаа болох тэр ингэсэн тэр
байшингийн бараг хэвээр нь өлхөн гэсэн юм ярьсан. Тэгээд тэр замаа тавьчаад тэгээд дээр нь тэр байшингийн буцаагаа тэгээд тавьчих юм үгүй үсттэй. Тэр байшинг нурааж ажил тэр замыг хийжтэй. За тэгээд иргэн бат түрээслэж байгаа гэж ярьсан. Гэхдээ иргэн 0.7 га газар түрээслэх хэрэгтэй байдгаа. За байшин чухал байж болно. Гэхдээ тэр уг бүрэн гэдгийг авч үзээч. Ягаад нийтийн ярилцлагын төлөө үстэй нөхрөх хэрэгтэй юм бэ? Энд дэр 80-20 гэж гарч ирсэн л дээ. Үлдсэн 20% нь яах юм бэ? Өөр арга замаар шийдэж болно шүү дээ. За анхаарал төвлөрөх. За, дүгнэлтийн шилжлэг явахаар гарч ирлээ. Засгийн газрын ерөнхий сайд байна. За, эхнээс нь аргументүүдэд дурлаад дурдаа хэлчих. Яг тэгэхээр зөрөг хүчин маань энийг төдийлөө ойлгох юм шиг байна. Дэд бүтцэд сайжруулах гэдэг нь үгийн задал шүү. Дэд бүтцэд сайжруулах гэдэг нь автобусны буудал, дэлгүүр хоршоо, сургууль цэцэрлэг, зам, барилга байшингийн зохион байгуулалтыг сайжруулахыг хэлнэ. За. Албадлаг гэдэг нь болохоор албадлагыг хэрэглэх сорын ганц хэрэгтэй байгуулах нь төр юм аа. Хэлсэн мага. Аргумент нэг шавж амьдрахаар тарж амьдрья. Энэ юу гэсэн үг вэ гэхээр эргээд өнөөхөс багц асуудал, өнөөхөл ингээд пикч хэцүү хоттой ингээд эрүүл бүс амьдрал авах юм уу ингээд тараад арай зүгээр газар л ингээд очиад амьдрах юм уу. Нэг ингээд сонсоод байсан чинь юм нэ. Бид нар л гэж нэг дил нөгөө хүмүүсийн чинь газрын булааж ямаа аваад зилүүд газар руу аваачаад хаяал амьдруулах гэж байгаа юм шиг хэлчихлээ бүр. Гэхдээ гэр хийгээ яаж гэж амьдчих юм аа шиг. Гэтэл энэ дээр юу дурдгалаад байгаа вэ гэхээр одоо тухайн эзэмшигчийн гэрчилгээтэй газрын хуулиндаа ингэж залтгаа шүү. Эзэмшигчийн гэрчилгээтэй газрын дээр байшин эд хөрөнгийг нөхөн төлнө гэж хэлсэн. Аргумент 3 дээр бид нар дурдсан. Хэрвээ өмчилсөн, хувьчилсан газар байгаа бол газрын үнэ болон дээрх байгаа эд хөрөнгийн үнийг төлнө гэж бас ингэж бичсэн. Тэгээ ингээ байж байтал аваачаад байшингийн салгаалт зам дээрээ гаргаж 50 ч гэнүү ийм юм яриад байгаа нь утгагүй сонсогдож байна. За тэгээд эрүүл мэнд бол энэний сан бишээ. Хүний эрүүл аюулгүй амьдрах хэрэгийг зөрчиж байна гэдэг. Яг энэ эрхийн чинь төлөөл бид нар энэ дэд бүтцийг чинь хөгжүүлэх гэдэг юм шүү. Төрмөний хаасан болж байгаа. За төрмөний үсгийн сошиал шинэ санаа гаргасан. За ямар шинэ санаа яаж олгоч вэ? Одоо энэ аргумент 2 дээр нүү эзэмших хуулийн дагуу эзэмшигчийн гэрчлэлд бол газрын хүнд төлөх гэсэн маа. Тэгсээс ямар нэгэн дээр нь байгаа эд хөрөнгийг өөрийнхөө ерөнхий сайтын баримтлын хэлтэсээр өөрчлөлт болчихсан асуудал дахин давтдаг гэж байна. За хамгийн зөв дөрөв. Үгүй ээ. За ингээд барилга байшингийн аваад ингээд аваад тавьчихсан юм шиг нэрийг замаа тавин сургууль цэцэрлэгээ байгуулна тэндээ зохион байгуулалтаа явуун хашаа юу нь янзлан онсуудаа барина ингээд иргэд маань эрүүл аюулгүй орчинд амьдрах боломжийг хангаж өгөхийн тулд бид нар ингэж байгаа болохоос нэг тэгэж иргэдэд аваачиж цөлж хаягдаад ингээд байгаа юм биш. Энийг ойлгох хэрэгтэй болов. Тэгээд нийтийн хүсэл сонирхол яагаад цөөхийн хүсэл сонирхол хэлсээс зүг юм бэ гэж асуулах юм. Энэ маань юу гэсэн үг гэхээр бид нар өнөөдөр ардсан нэг юм амьдарч байна тийм ээ. Социалист нийгэмд амьдчсэн бол арай өөр баг. Гэхдээ бид нар ардчлан нийгэмд амьдарч байгаа хүмүүс олонхоо дагаж шийдвэрээ гаргадаг. Тийм үү? Бид нар ангидаа нэг хурал хийсэн ч гэсэн олонхоо дагаж шийдвэрээ гаргадаг. 20 хүнийг сонгох уу, 80 хүнийг сонгох уу гэвэл ямар ч улс төрч 80 хүнийг сонгоно. Энийг ойлгож байгаа юм байна тийм ээ. За тэгээд үр удмаа үлдээх гээд байна гэдэг юм. Үр удамч нь эрүүл аюулгүй орчинд амьдрах штий. Дөрвөн юм. Утас санаа өсгөн гоолсон. Тийм ээ. Тэгэхээр энэ дөрвөн үе дотор байхгүй шүү дээ. Би дөрвөн тоотал байна. За, дөрвөн үе. За. Үр удмаа үлдээл гэдэг. Үр удмаа эрүүл аюулгүй орчинд үлдээлтэй. Тэр гал хүс түлхийн орон парктай байшинд үлдээлтэй. Хүүхдүүд чинь тэнд эрүүл аюулгүй өсгөлтэй. Дулаахан, цэвэрхэн агарын асуудал дээр ч гэсэн энэ асуудлууд гарна шүү. Цахилгаанаар шийднээр гэдэг нь эрчим хүч гаргахын тулд маш их хугацаа гаргадаг та бүхэн мэдж байгаа. Өнөөдөр дулаан зуухны одоо химнэлттэй зуух хэрэгжилж байна гэдэг. Химнэлттэй зуухны үр дүн гарахгүй байна гэж баян яриад байгааг сонсгоо. Энэ асуудлыг ямар вэ? Тэгээд миний бодлоор бол үр удмаа эрүүл аюулгүй амьдралд орчин
гашин байлгаж, эрүүл аюулгүй амьдрал сүмөр байвал энэ дэд бүтцийг яаж хөгжүүлэх ёстой вэ? Энийг бүх хөлийн зөвшөөрөх ёстой гэж үзэж байна. Тэгээд засгийн газрын зүгээс атгын үүлэхэн зөв юм аа. За эхлэлцгийн гарагт таамаглал шалтай яг. За 500 мянган мөнгө байх зөвлөлт өгсөн бид бүтцтэй гэдэг энэ бас миний дурсан цаашилтай. Тэгэхээр нөхөн олбор болох асуудлыг байшлах бас энийг бол дурсан цаашилтай. За нийт ирэх ашиг гэнэлтэй дурсан цаашилтай байна. Тэр түрүү ахтч өгөн ахтч өгөөдөг бас шүүмжлэлтэй байна. Энэ өөрөө сэтгэлтэй дийлэн хамаарлахгүй. Нөгөөдөр аль нэг юм зүгдөх зүйлээс болчихгүй байна. Тэгэхээр бид бүтц зүйл эрүүл аюул орчны амьдралтай тэнцүү хамааралтай гэдэг зүйл гэж үзэгдэн л дээ ярьж байгаа зүйл. Тэр нь бас тийж хэлэх боломж байгаа. Энийг шүүмжлэлтэй гэж үзэж байна. Тэгвэл за зүг хүчтэй хандъя. За хүний ерхийг үлдчих асуудлууд зайшгүй гарч ирж байгаа гэдгийг дурдсан. Энэ бол бас зайшгүй гарах асуудал мөн. Тэгээд бас шийдлүүдийг гаргаж ирсэн цаашаатай байдаг. Өөрөөр гэрээ байгуулах нь гэрээндээ асуудлаа шийдэх нь шийдэх үү. Тэгээд зөвхөн хөрөнгөийг гаргах асуудал бас дурдсан цаашаатай. Институт бас гарч ирсэн. Яг энэ төшөөхгүй байгаа. Төшөөхгүй яаж шийдвэрлэх талаар асууж яцаарсан нь сайшилтай юм үзчихэ. За ингээ оноогоо танилцуулъя. Засгийн газрын хувьд нийт бүрэн 67 оноотой, сөрөг хүчний хувьд 69 оноотой. Энэ байна. Баярлалаа. За хоёр гишүүндээ баярлалаа. За ерөнхийдөө аль аль нь илүү сайн өгүүлбэрүүдээ, аргументуудаа гаргаад нцаалтуудаа сайн хийсэн гэж үзэж байна. Сөрөг хүчний зүгээс бол ерөнхийдөө хувийн өмжийг хуулиар хамгаалдаг. Аа тэгээ хуулиар хамгаалж байгаа юм чинь төр түүнийг өөрөө хамгаалах ёстой гэдэг яагаад алдталгаар авах гэж байгаа юм бэ? Тэ илүүгээ төхөө яриад хүссэн бол илүү боломжтой байсан. Аа за олон хүмүүсээр оноогоо танилцуулъя. Засгийн газар 63 оно, сөрөг хүчин 64 оно, сөрөг хүчин. За хоёр талын хувьд миний бодлоор яасан гэхээр сайн хэлцээний үндсэн дээр бол ерөнхийдөө ганц хоёр тодорхойлтын одоо зүйл байсан гэж бодож байна. Тэгэхээр миний цааш яаж төлөвлөсөн боловчаас анхаараа хэлсэн юм шүү. За сайн ярьжсэн нийтлцээний туршид нэг зүйл яригчсэн халбатан үүлгэж байгаа нь хүний эрх зөрчсөн асуудал гэж яриад байгаа нь миний хувьд л хүчирхэгтэй байна гэж үзэж байна. Яагаад тэгэхээр хүрээлэлээ тодорхойлохдоо манай засгийн газар тодорхойлоогүй тэрийг ашиглаад манай сөрөг хүчин тодорхойлоогүй. Магадгүй иргэн А-гийн газар дээр иргэн Б өөрөө очиж зөвшөөрөхгүй буучаад тэрийг төрөлсөг юм уу ямар нэгэн ихэнхүү итгээд очиод үүлгэж яахад тэр албадд нь үйлчилж байгаа хүний эрх зөрчиж байгаа юм магадгүй энэ буруу асуудлаа гэж бодож байгаа нь энэ өөрөөс үүдэлтэй байна. Тийм учраас бид нар хин нүүгээд энэ одоо тэр гэрэн чухал, байшин чухал гэдэг баахан ярьлаа шүү дээ, тийм. Тэгэхээр хин юу тэн дээрээс нүүгээд байна гэдэг нь энэ одоо кейсийн өгж байгаа өгдлийн гол чухал зүйл биш юм байна. А хаанаас ямар эзэмшлийн хиний юмн дээрээс хин нүүх гэдэг. А тэрийг харин ямар одоо жишээлбэл санаа зорилгоор тэр хүний хин очиж ямар хүн цааш нь ямар бодолтойгоор нүүлэх гээд байна гэдэг маань өөрөө одоо манай засгийн газрын ярих сөрөг хүчний ярих гац гол зүйл байна хатуул. Тийм юм тодорхойлогдоогүй байгаа юм ганц зүйл ярьсан манай засгийн газраас ярьсан гэхээр өмчлөлттэй байв ингэнэ гэж аваа ярьсан тийм. Эзэмшиж байгаа юм бол ингэнэ гэж аваа ярьсан. Тэгээд цаашдаа ерөөсөө дурдагдаагүй. Нэг тийм одоо үгүй боломжтойд ирсэн одоо байшин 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 бол асуудалгүй шүү дээ. Шууд үнэлгээд мөнгө нөгөөл тэр ямар ахын тодорхой биш. А тэгсэн чинь манай сөрөг хүчин болохоор тэндээс нь ингээд давуулаад юм ингээд яриадсан. Уул нь манай сөрөг хүчин эргээгээдтэй. За манайх танах хүрээлэл тодорхойлоогүй. Манайх зөвхөн өмчлөлтэй иргэдийн хүрээлэл тодорхойлоод ярья.
Засгийн газар таних өмчлөсөн хүнийг ингээд алдад нь үлдэх чинь зөв юм уу буруу юм уу гэж нэг тийм хүрээлэн тэгэж тодорхойлвол одоо аль аль нь бас илүү ач холбогдолтой гэж юм байна. Танах болохоор Улаанбаатар үед тийм тодорхойлсон та. Тэгэхээр тэр өгөөдийн үнх юм болчих байхгүй. За тэгээд дүн бол миний тодорхойлсноор Засгийн газар 58 оноотой, сөрөг хүчин 61 оноотой. Тэгээд юу ялтыг сөрөг хүчин гэсэн юм байна. Тэгээ дарагдчихлаа. А ер нь бол манай хүмүүс нөгөө хитрхийн ингээд том өсөр болоод ингээд уршаал ядаргаатай чагаа зүгээр ингээд ярьсан. Улсад өнөөдөр угаасаа газар байхгүй байгаа нь ойлгомжтой байна. А тэгтэл бид нар юу шаардлагатай вэ? Сургууль шаардлагатай, цэцэрлэг шаардлагатай. Тэгэхээр энэ зүйлээ барихын тулд бид нар өнөөдөр алтан хөдөлгөөлгөө. А энэ бол хүний эрхтэй биш. Олон хүний эрх нь давуу байгаа учраас бид нар энэ дээр ийм шийдлэг оруулж ирэхэд яаж байгаа маач гэдэг юм. Ингээд жоохон ингээд ярьсан бол зүгээр юм. Тэгээ, сүрэгчний гүшүүн жоохон дарах юм шиг байна. За. За. Би сүрэгчний ялтыг хүсэн. Гэхдээ энд хоёр багт нийтлэг анхааруулах нэг зөв ойлголт байна. Мэтгэлцэн гэдэг бол хин илүү их үйлдэлэрээ пластик байлдан дагуулж байна. Хин илүү одоо сонирхолтой ярьж гэхээсээ илүүтэйгээр утга юу нэг их чухлаа гэж би өөртөө боддог. Багуудын ихтгэлийг хахад нэгэн олон зүйлийг ярьж байна. Гэхдээ яриа маань замбраагүй байна. Замбраагүй гэдэг нь зохион байгуулах юм уу байна гэсэн. Зохион байгуулалт бол явж явж ихтгэлтэй л үйлдэлдэг. Тэгэхээр та бүхэн парламентын ихтгэлцээнд төсвөртэй байхын тулд байнга төлөвлөгөөтэй өрчлөж альва асуудлыг бол төлөвлөх юм бол ихтгэл машин нөхөлтэй болдгоо. Тэгэхээр жоохон энэ сэдв нилээ эрт өгсөн. Гэтэ бол ихтгэл жоохон харамжгүй байсан байна гэж би өөртөө бодож байна. Тэгээ та бүхэнд нэг зүйлийг хэлэхэд энэ 10 жилээсээ ингэж ихтгэлцэж олонний өмнө танихгүй мэдхгүй орчинд өөрийнхөө дуу хоолойг үзэл бодлыг илэрхийлнэ гэдэг бол тийм ч хялбар зүйл биш. Тийм учраас та бүхэн би ер нь их баярлалаа лгаа. Яаж ингэж мундаг ярьж чадчихна гэх. Гэтэ та бүхэн би цаашдаа анхаарах хэрэгтэй гэсэн зүйлүүдийг хэлэх хэрэгтэй хоо. Утгаа барь. Утган дотроос хамгийн гол цөмчийн юу вэ гэдгийг барь. Тэгэхгүй болохоор та бүхний мэтгэлцэн утгаасаа хазаагаад жишээ баримтын дээр үнслээл яваад байна. Жишээ нь тэр шугам паприк аль эсвэл 100 айл эсвэл гандан гэдэг бол зүгээр л жишээ болохоос биш тэрийг цааш нь дахиад мэтгэлцээд л яваадах шаардлагатай ойлголт биш. Та хоёрын гол цөм нь юу вэ гэхээр энд нэг хүний эрхээ ярих хэвээр тэнд нэгжгээд олон хүний эрхгүй нийгмийн эрхээ л ярих хэвээр аль нь давуу юм аль нь илүү хүлийн зөвшөөрөл өгөхтэй юм гэдгийг сайтар ярих хэвээр. Хоёр парт би засгийн газар ялангуяа хамтарч нэг зүйлийг хэлмээр байна. Та хоёр санамсаргүй тэгээд энэ санаатаа тэгээд энэ дөрмөн үеийг олонтаа авч байна. За яг нь намайг мэтэлцэж явахгүй дөрвөн үеийг ингэж олон авдаг байсан л да. Гэтэ энэ тийм ч зүг зүйл биш. А сая сүр хүчний гişүүнгөр хэлж шв. Миний ихтгэлийг бант шиг болгоо ажилтаа гэж. Бант шиг болгох гэж ингэж авдаг юу байдгаар та тактик байдгаар та. Гэтэ тэр бол үнхэрийн тийм шилдэг сайн зүйл биш. Энийг бол хэрэгтэй. Хоёр бахан та бүгэн мэтэлцэж байгаа бол толгойн ажиллагаа нүдчээ ажилтдаг, чигчээ ажилтдаг, бүгд ажиллах хэвээр. Гэтэл энэ дээр бичид тэмдэглэж байгаа зүйл чинь хамсан байна. Чадруудаа нэгэн ижил бүгдөөр ингээд хөгжүүлэх хэрэгтэй огшгүй. Тэгээд бүр хүчин би ярьдаг өсөө ингээд 4 нэгэ хайцаад байгаа. Бүр хүчин тоглолтын хүч таа. Яг нэгээр байхын үүдээ өөрсдөө хоёр багийн үрч байна. Ашаа гараад ирээрээ. Юу бичээгүй цагаан цаастаа гарч ирнэ. За. Шийдлээс өөр юм бичсэн байшаа. Дөнгөж сайн шийдлийг зарласан. Би сайн өндөртөө бэлдүүлэх гэж хэлж ирсэн. Гэхдээ дөнгөж сайн зарлаад одоо энэ админ руу бэлдэх шаардлагатай гэсэн. За. Хойд ава юу хэлгээ. Талын сонголоо. Аа. Хов хүний эрхийг нийтийн эрх ашигаас дээгүүр тавих нь зөв. Хов хүний эрхийг нийтийн эрх ашигаас дээгүүр тавих нь зөв. Бэлтгэл хугацаа 10 минут цаг гараарай. Бусдын гомд гэж үнийг баримтлаж суралцах
За энэ үеийн мэдээг хүргэе. Засгийн газрын ерөнхий сайд Хүнчлэн миний бий үзэл баримтын эхлэл тахад бэлэн болоо. Тахим шийдэл зарлагч зарсан шийдэл маань хувь хүний эрхийг нийтийн эрх ашгаас дээгүүр тавих нь зөв. Засгийн газар маань хүрээлэн өнөөдөр өнөөгийн Монгол улсыг хүрээлэн авч байгаа. Тэгвэл зорилго маань эрхтэй иргэн, эрхтэй төр. Аргумент нэг маань ардчлалын үнэт зүйл. Тэгэхээр энэ дээр яг юу ярих гэж байгаа юм бэ гэвэл өнөөдөр тийм ээ ардчлал нийгэм, социалист нийгэм хоёрын бид нар ялгаа гаргаж ирэх гэдэг. Социалист нийгэм бүх зүйл нийтийн үн, тийм ээ нийтийн эрх ашиг нийлээд хувь хүний эрх ашиг гэдгийг болгон дэше гаргадаг уу? Бүх зүйл нийтийн эрх ашиг төлөө явдаг байсан. Тэгвэл өнөөдөр социалист нийгэм яах гэж гарсан юм бэ? Тухайн хүн бүрийн эрхийг эзлүүлэхин төлөө, эрхийг нь хамгаалахын төлөө өнөөдөр ардчлал нийгэм гарсан юм. Тэгэхээр ардчлал нийгэм маань гол хүмүүсүүд маань тухайн хувь хүний эрхийг хамгаалах зүйл байдгийг. Тэгэхээр энэ жаг энэ зүйл байгаа мэт өнөөдөр тиймээ төрийг иргэд өөрсдөө сонгож гаргадаг. Тэгвэл яагаад тэр төрийг өнөөдөр иргэд бий болгоод байгаа юм бэ? Тухайн төр маань сонгогдсон төр маань өөрөө тухайн хувь хүний эрхийг хамгаалахын төлөө, эрхийг нь бүрдүүлж өгөх төлөө гарч ирэх юм. Тэгэхээр аргумент 2 маань болгоо бид нэр эрхэн баян. Эрх бол эрхэн баян гэдэг зүйлийг хэлж байгаа. Хүний эрх гэдэг бол өөрөө боломж. Эрхтэй хүн бол боломжийг эдэлж чаддаг. Боё уртаа байгаа бүх боломжийг гаргаж өгч чаддаг. Тухайн дээр гаргаж ирээд байгаа бүх боломж байгаа тухайн хүүхэн маань эдлэхээр буцаад нөгөө боломж маань өөрөө нийгмийн хүчлийг бий болгоод байгаа. Тэгэхээр эндээсээ юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр засгийн газар хувь хүний эрхийг дээдлэх юм бол бид нар хүчлийг бий болгож чадна. Яагаад? Яагаад гэх юм бол эрх маань өөрөө боломж, тийм ээ, эрх чөлөөг бий болгож орчин байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр эрхээ эдлчихэд тийм ээ эрх чөлөө гарах орчин гарлаа. Тухайн хурдаага бүх боломжийг ашиглаж чадчихжээ шүү дээ. Эрх нь хүндэж байгаа биш. Бүх эрхийг хэдсэн цаг тиймээс энэ маань өөрөө цаана хүчтэй замыг бий болгож байгаа. Дараа бид нэр аргумент 3 маань эдийн дотор эс гэдэг энэ зүйлийг хэлэх гээд байгаа. Юу вэ гэхээр нэрнээс ойлгох шин тийм үү эд маань өөрөө эсээс бүрддэг. Түл өнөөдөр бид нар хувь хүний эрхийг дээдлээд нийтийн эрх ашиг бүр улан доороо гიშгэ гэдэг зүйлийг засгийн газар өндөр хэлэхгүй. Өнөөдөр хувь хүний эрхийг дээдлээд байгаа бол тэр эс гэдэг зүйлийг өнөөдөр бид нар сайн байхад эд маань өөрөө бүрддэг юм аа. Тухайн хувь хүмүүрийн эрх хилэгдээд нийгэмд гажуулах гэдэг зүйл гараа үзэл өөрөө нийгмийн эрх бүрддэг. Тэгэхээр энэ дээр ийм зүйлийг ярих гэдэг та өнөөдөр тийм ээ боловсрол дээр ярил л та. Олон сургалт үйлчлэгээ явуулж байгаа сургалтын төвүүд байгаа тийм үү. Өнөөдөр тэр аваад байгаа буюу ганцаарчсан багштай гэдэг сургалтыг бид өнөөдөр авч үзээ л та. Өнөөдөр сургалтын үйл ажиллагаа явагчлаа. Нөгөө багш маань гэртний хүүхдийн төрсөн өдөр болоо тийм олон хүн ирсэн байдаг. Тухайн багш маань би өнөөдөр хүүхдэд хичээлээ заах уу төрсөн өдөртөө явах уу гэвэл тухайн багш тухайн хүүхэд ос сурах эрхээ явж байна. Тухайн багш нуудын хичээлээ заах эрхтэй бас мөн адил үүрэгтэй байгаа байхгүй юу? Тэгэхээр тухайн хүний тийм хүүхдэд заах эрхтэй гэдэг үгнээсээ тэр хүн маань тэр орхиод биш тэр хүүхдийн хичээлээ заагаа суужамаар өнөөдөр хувь хүний эрх нь нийтийн эрхээс арай дээгүүр байгаа болов. Өнөөдөр хувь хүний эрх бүрийг бид нар өгөөдөр боломжийг бий болгоо тийм ээ. Өгч чадах юм бол өнөөдөр нийтийн эрх ашиг маань зөвөрөөр бүрэлдэхүүн тогтнохын аянда 24 жилийн настай бид нар өнөөдөр нэлх арчлан оронд амьдраад байна шүү дээ. Өнөөдөр энэ нэлх ногоо шиг байгаа арчлыг бид нар өндөр том цэцгшэг арчлах болохгүй төлөө бид өнөөдөр хувь хүн бүрийнхээ эрхийг дээдлэх хэрэгтэй байна. Хувь хүн бүрийн эрхийг дээдлэх эрх ашиг эрхийг нь хүндэхгүй тийм ээ. Эрхийг нь бий болох болцоог гаргаж өгөөд өгсөн цагт тухайн нийгэм маань өөрөө эрхэнд бүртээд байгаа байхгүй юу? Өнөөдөр нийгэм маань хувь хүнээс бүрдэж байгаа шүү дээ. Нийгэмгээд нийтгээд тэр олон зүйлээ тэгвэл нийт дотор ч өөрөө хувь хүн байгаад байгаа. Хувь хүний эрх ашиг бүрдлээ нөгөө нэг эсгэж нэлээд байгаа хувь хүн маань өөрөө буцаад эд болоод нийтийн бүрдүүлээд байгаа. Тэгэхээр энэ бүгдийг хэлэхэд засгийн газар маань өнөөдөр бид нэр эрхтэй эрхтэй төр байхын тулд тэгэхэд хувь хүнийхээ эрхийг дээдлэх гэдэг зүйлийг гаргаж байгаа юм аа. Анхаарал тавьсаа баярлалаа. За өнөөдөр манай танхим зарлагдсан шийдэл бол ерөнхийдөө хувь хүний эрх ашиг нийтийн эрх ашигаас дээгүүр буюу дээгүүр гэж авч үзэгдсэн байгаа. За эхлээд бүгдээрээ хувь хүн гэдгийг аваад үзье л да. Хувь хүн гэхээр нэг бие даасан хүн буюу нэг бие даасан одоо эс гэж авч үзэж байгаа. Энэ бол хэр зөв асуудал. За одоо тэгвэл нийтийн гэд бодоод үзье л да. Нийт гэхээр энэ одоо нэг эсүүд чинь нийлээд эд болоод байгаа шүү дээ. Энэ эдийн хатлаа бүгдээр яриад байгаа. Энд дээр бас санал нийлж байна. За. Манай сөрөг хүчнээс эхлээд өвшүүлж байгаа ихний аргумент бол нийгэм хүнээс бүрддэг гэдэг асуудал байгаа. Тухайн эд эсгүй бол амьдрахгүй. Гэхдээ нөгөө эс эд хоёрыг гүйцэтгэж байгаа өөрөг хоёулаа адилхан байдаг байхгүй юу? За жишээ нь бүгдээрээ юу яа л да? Гэр бүл төр жишээ авах гэж илүү амжилттай байх бах.
Нэгэн бол өөрө гэр бүл. Гэр бүл аав, ээж, хүүхэд. За ингээ гурван хүн байлаа гэж бодъё. Тэгвэл зөвхөн аавынхаа ирэх ашиг дээвэр тавиад байвал тэр гэр бүл ямар гэр бүл болох вэ? Юу гэж бодож байна? Зөвхөн аавынхаа аавынхаа хүндлэл аав мэндээ тавиалвал тэгвэл энэ чинь нэг талаараа нэг хүний ирэх ашиг хийх авч үзээд байгаа юм шүү. Тэгвэл тэр нийт ирэх ашиг яах юм бэ? За тэгвэл одоо бүгд нэ Монгол усгээ даваад үзье л да. Монгол улс бол ардчлалын нэгдэл ус. Тэгвэл ардчлалын онол өөрөө ямар үед юм бэ? Олонхын ардчлал өөрөө яаж шидэгдэв гэхээр олонхын саналаар ардчлалын нэгэм өөрөө бүрддэг. Гэвч цөөхөн ойлгохгүй. Тэгэхээр нэг хүний ирэх ашигч, нийтийн ирэх ашигч хоёулаа яг тэнцүү байх хэрэгтэй. Аль нэг нь илүү авч үзээд ирэх эхлэхээр л тэр чинь ям манай жингийн тухай хоёр тишээ талбалцаад байгаа. Тэгвэл бид нар заавал ардчлал гаргаж ирээс социализмыг халах ямар шаардлага байсан юм? За, дараачихан нэг хүнийг аргумент 2 нь нэг хүнийг дахин шүтгэх бодол гэж үзэж байгаа. Нэг хүний ирэх ашигын нийтийн ирэх ашигаар дээгүүр тавих нь бол даргаа за ёстой даргамын 5 үнэхээр сайн хүн юм гээл. Энэ өөрөө ма нөгөө нэг хүний дахин шүтгэх бодолтой ч яг адилхан болоод ирээд байгаа биш үү? Тэгвэл бүгдээрээ ардчлалыг заавал тэгж гадаа үлсэн байж тэр хүүтэнд те хүүтэн найзанд дараа үлсэн байж авчирсан ямар юу байгаа хэрэг байгаа. За ардчлал одоогийн хамгийн ардчлал гэдэг нь өөрөө одоогийн нийгмийн хамгийн төгс одоо шийдэл те гэхдээ алдаа байгаа. Ардчлалын өөрийнх нь нэг классик онол ямар онол байдаг вэ гэхээр нэг хүний ирэх ашиг нийгмийн ирэх ашгийг өөрийнх нь бүрдүүлдэг юм аа гэдэг. За тэгээд энэ чинь бүгдээр аргумент 3 ярилцیں۔ Ганц хүн гал болдгоо биш ээ. Ганц мод гал болдгоо, ганц хүн айл болдгоо. Энэ бол ерөнхийдөө эвч чадгаа гэдэг утгаар нь ярина. Эвч чадгаа бүгд барьдаг штеп. Хичнээн ганц хүн энэ миний ирэх гэж зүтгэсэн ч гэсэн нийтийн тусламж байхгүй бол нийт нийгэм байхгүй бол энэ өөрөө ямар ч үнц нэг болж эхэлж байгаа энэ хүний хөдөлмөр. За одоо бүгдээрээ засгийн газрынхаа нийцэлтүүдийг явж эхлэе. Ардчлалын үнц нь гэж байгаа. Энэ ардчлалын үнц нь ардчлалын үнц нь гэхээр одоо юу юм бэ? Ардчлал гэдэг нь эхлээд ойлгох хэрэгтэй шүү дээ. Энэ бол олох нийт нийгмийн ирэх ашгийг бодсон зүйл социализмыг ярьж байгаа л да. Социализм гэхлээр юу вэ гэхлээр нэг хүний ирэх ашгийг илүү их бодоод байдаг. Эсвэл нөгөө нэг хүнээр одоо удирдуулдаг. Ерөнхийдөө чинь засаглалтай төстэй гэж үзэж болно. За. Тэгээд дараач нь болохоор ирэх бол ирэх юм баян гэж байгаа. Энэ бол үнэн. Үнэхээр биднэрт ирэх байгаа тохиолдолд бид юу гэж хийж чадна? Энэ бол бидний хөгжлийн хүч чадал. Гэхдээ нэг хүн байлаа гэд хизээ чинь нийгмийг өөрчилж чадахгүй. Нийтээрээ хамтарч ижлэх нь нийгмийг өөрчилж илүү сайхан илүү гэрлэгтэй орчинлууд тэмүүлнэ. Нийтийн ирэх ашиг, нийтийн санал бол үнэхээр чухал юм аа. Гэхдээ энэ нийт чинь нэг хүн явж байгаа болохоор яг адилхан бүх хүний ирэх ашиг чухал. За. Тэгээд энэ дээс нэг асуудал үүсэж байгаа юм л да. Нэг хүний ирэх ашиг хэтрэх дээвэр аваад үзэгдэнгөө олигарх гэдэг бүл давхраас нь гараад ирж штеп. Энэ хүмүүс өөрийнхөө ирэх ашигыг бодоод байвал яах вэ? Энэ хүмүүс өөрийнхөө ирэх ашигыг бусдын ирэх ашигаас дээгүүр ирэх ашигаас дээгүүр тавиад эхлүүл яах юм бэ? Энэ асуудлыг бодож үзэх хэрэгтэй гэж бодож байна. Баярлалаа. Дэмжлэгээс нцаалт хэлээд тахаа боломжлууллаа. Өнөөдөр тахим зарласан шийдэл маань өөрөө хүүхний ирэх ашиг нийгмийн нийтийн ирэх ашигаас дээгүүртэйх нь зүг шиг зарласан байх та. Энэ шийдлийг ингэ бодоцсон бол энэ маань өөрөө ардчлалын юм уу, социализмын юм уу гэсэн ойлголт байна. Тэгвэл энэ маань өөрөө яг үндэ нь хэлсэн шүү дээ. Ардчлал эдгээр маань сүүгч юм аа гэсэн ардчлал одоогийн байгаа осын хамгийн зүг засаглал байгаа. Энэ маань өөрөө хүүхний ирэх ашиг дээгүүртэйх нь зүг гэдгийг баг хэлээд байгаа юм та. Бас хэлэхэд нэг тахимд өөрөө бас хүүхний ирэх ашиг дээдлээд шүү дээ. Энэ таван шүгч байна. Хин ялыг нэг хүний ирэх ашиг шидээд хоёр хоёр болоод үлдсэн тав дахь шүгч ирэх ашигаар ялагч баг тодорхой юм аа. Энэ маань өөрөө хүүхний ирэх ашиг дээдлээ. Мөн энэ маань өөрөө төр маань өөрөө бас яг энэ бүтцэд явдаг сонгуул. Сонгуулийн нэг хүн сонгуул өөрөө хүүхний саналаас буу тэр хүний тэр сонгох эрхээс нь бүрддэг. Би энэ хүний сонгомоор ингээ ирэхэд тэр маань өөрөө нэг хүний ирэх ашиг. Тэр маань өөрөө нийлжээж нийт болоод.
Манга нэг эдийн дотор эс буюу дээ эхлээд хүүхэн өөрөө өөрийнхөө их хэшийг мэдчихийж, эдлчихийж, дараа нь нийгмээрээ буюу нийтээрээ их хэшээ мэдчих, мэдх юм аа. Тэгээд арчлагаараа 24-ийн жил болж байгаа арчлын нэраа ороо бид нар өөрсдөө хамгийн түрүүнд нийгмийн их хэшиг биш те, нийтийн их хэш бид нар хүүхний их хэшийг ярьчиж дараа нь нийгмийнхаа их хэшиг болох юм аа. Тэгээд бид нар үнэхээр төрүүлээд нийгмийн хэшийг дээвэр тавих юм уу зүгөө гэдэг өсвөл Тэмээр тэр маань өөр эцэж хөвгийн их ашиг гэдэг зүйлийг ойлгох болохгүй. Түүлээр нэг манай ерөнхий нэг арчлын үнэт зүйл нь нэг хүн болон өөрийн гурван чанар нэр их үүрэг хариуцлага. Ирхээ дагаж үүрэг гарч ирдэг, үүрэг дагаж хариуцлага гарч ирдэг юм. Тэгвэл бид нэр хамгийн түрүүнд энэ гурван чанарын нэг нь хамгийн гол буюу хамгийн ихэм нэг дор зүйл нь өөрөө хүний их. Тэгвэл тэр хүүхэн олддод байгаа тэр болгоомжгүй их. Бид нэр өнөөдөр тэр ирхээ илжиж дараа бид нэр үүргээ үлээв. Тэгжиж бид нэр үүргээ хүлээдэг усны дараа бид нэр үүргээ биелэлдэг усны дараа бид нэр хариуцлага үлээв. Манай нэг нийгмийн гажуудлахгүй нийгмийн зүв авч бол нэг замаа нэр энэ онлоо. Тэгээд эдний талаас төвшүүлсэн аримын талаа нийгэм хүнээс бүрдээ гэж жишээ нэг гэр бүлгээр хүн болон анаа арчлагаас хүн болон хуулийн өмнө тэгш ирэхтэй. Тэгтэл аав наага хүн хүүгээ гээд харилцан тэгш хэрэгтэй байх ёстой юм байна. Бидний аримад хоёр ч гэсэн нэг хүнээ тахин шүтээ гээд дарамын гээд тийм. Эмээнээр бас л хүн болон тэгш хэрэгтэй. Би өөрийнхөө эдлийг эргээ гэлж энэ дараг хэлэх ёстой юм уу? Үсэл бол эдлийг эдлжиж би тэрийг өн тахин шүтгүүгээр нэг үсэл бол эдлэх юм а гэдэг байна. За тэгээд бас нэг юм шал та. Аврах хүчний үйл ярил та. Энд нэг нийтийн тун цөмийн өмнө хэлбэр гээд эргээд өгөх гэдэг. Тэгвэл аврахын аль руу нэгт юм бол нэг нь чөрөгдөлгүй хоёул нөр нэгдэг. Яагаад гэвэл энэ хоёрын маа цаад утга учир нөр энд нэг хүн өгөх гэдэг нь тэр маа нөр хүүхэн. Энд нийтийн тун цөмийн өмнө хэлбэр нөр хүүхэн хүмүүсээс бүрдэж байгаа нийт хөх. Тийм учраас тэн нийгэм гэдэг маа нөр хүүхнээс бүрддэг. Тэгээд бид нэр эхлээд хүүхнийхээ эрхийг нь хүмүүст ойлгуулж, мэдүүлж, таниулж тэгээд эрхийг нь идэлүүлэх хэрэгтэй маа гэж хэлж байгаа даа. Тэгээд өөрөө бид нар бас нэг зүйл ярил л даа. Эрх бол хөгжил гэсэн зүйл. Яагаад эрх бол хөгжил юм бэ гэдэг зүйл гарч ирж байгаа л даа. Хамгийн эхлээд би бас сайн түрүүн хэлээ л даа. Нийгэм гажуудлахгүй байх гэдэг зүйл маань өөрөө аас нэг манай сүргэжнээс ирсэн гарч ирсэн гэдэг чи арчлал одоогийн бидний олсон хамгийн сайн зүйл юм уу? Энийний ачаар бид нэг хөгжил нийгмийн хөгжлийн онол гэдэг чинь өмнөх нийгмээсээ хөгжлийн дараач нийгэм илүү хурдан хөгжлөө гэдэг. Яагаад гэвэл энэ нь бид нар арчлал гарч ихээ идэлж чаддаг осныхаа тэр хурдан хөгжөж байгаа юм. Хамгийн гол нь чамаа социалист задраад малчдыг хөв хүмүүс тараасна тэр нь энэ миний мал гэдэг хөвн гэдэг талаас нь Монголын мал ийм байж байгаад ингэж өссөн эндээ байна. Энэ бол хөгжил юм аа. Гэтэл зүйлгээр мэнэ. Тэгээд хаалт гэсэн. Тэгээд бас нэг зүйл ачлаарай. Тэгээд бас нэг нийтээ хөндлөгөөнэ гэдэг байж л та. Тэгэхээр нийтээ бид нар өнөөдөр үнээр нийтийгаа тавиад бүх хоёр давхар байлгуудын шатыг нь өндөр хийчихдэг. Түл нөгөө хөглийн бэрхшээлтэй тэргэнцэртэй хүүхэн маань өөрөө тэр шатаар яаж гарах юм бэ? Бид нар тэр хүүхний хэрэгжлээд тэр тэргэнцэртэй хүмүүс хоёр талд нь гарах тэр зүйлийг нь хийж өгч ханх хэрэгтэй. Тэр хүүхний эрхийг хангаж өгөх гэдэг юм аа. Бид зүйл ярмаарай. Ингээд анхааралтай сайд ярилаа. Самцанд нэг шамар тавилаа. Эмчтэй бол мэдээлэл хэлэхдээ яа. За. Өнөөдөр засны газрын гишүүн маань манай сангаа дэмжсэн баярлаа. Манай төгөөс төвшүүлээд байгаа санаа маань хүүхний эрх ашиг, нийгмийн эрх ашиг хоёрыг тэнцвүүлэхэд байгаа дагуулт зорилго маань хамаа. За. Манайхаас төвшүүлсэн аримын нэгтэй нийгэм хүнээс бүрддэг. Энд нэг жишээ авалта Монгол гэдэг. Тэр чинь өөрөө хан туур үн багна тоон гэд энэ бүтээсээ бүрддэг. Тэгэхээр аль нэг нь байхгүй болчлоор энэ Монгол гэдэг чинь өөрөө утгаа алдсан. Инхлээр нийгэм гэдэг маань ямар нэгэн хүнээрээ дутснараа нийгэм гэдэг утгаа алдна. Тэгээ хамгийн гол нь хүн үн таз тэр багна бүх зүйл нь тэг шалтгаантай байснараа тэр монгол гэрч өнөөдөр сайхан харагддаг. Зээж зээж хэлгүй. Тэгэхээр нийгэм гэдэг чинь өөрө хов хүн бүгдээрээ их ашиг айдлснээрээ тэгээд бие биенийхээ их ашигыг хөндөөгөөрэ өнөөдөр нийгэм гэдэг зүйл маань оршин тогтнох юм аа.
гэж үзэж байна. За аримын тоотой болтоо аримын 3-аас 3-аа болтороо ганц мод гал болтгүй ганц хүн айл болтгүй гэсэн аримын төвшүүлсэн байна. За ингэвэл хүн болон өөрийнхөө эрх ашиг нийгмийн эрх ашигаас дээгүүр тавиад ирэхэд юу болох вэ? Яг л шууд хэд хийсэн үхрийн эмгэгтэй адилхан болно. Бүгд л өөр өөрсдийнхөө эрх ашигаас дээгүүр тавиад ирэх шүү дээ. Тэгэхээр өнөөдөр хүний эрх ашигаас дээдлэн нийгмийнхаа эрх ашиг, бүтэцийн эрх ашигтай зэрэг дэдлээд явуулаараа энэ ч өөрөө зөв хөгжил болоод ирэх юм аа гэж үзэж байгаа. За, ардчлалын үнд зүйл гэж байгаа. Тэгэхээр социализм үеийн хөгжил ямар байсан бэ? Социализм үе 40 мянгатын байр, 120 мянгатын гээд одоо юу яадаг? Гүрний цаг хавьд амьдрал гээд 7 бүт литр орчим байсан. Гэтэ энэ хөгжилч чадсан. Бид нар өнөөдөр ардчлалын нийгэмд амьдсанараа хүн болгон дуу хоолойгоо чөлөөтэй илэрхийлэх болох боломжтой болсон энэ зөв сонголт боловчийг хүн өөрийн дуу хоолойгоо илэрхийлэхдээ бусдын эрх ашигыг хэзээ ч зөрчиждэг үү? Өнөөдөр манай төвөөс гараж ирсэн аримаг хоёрдог болохоор ардчлалын классик онд гэдэг зүйлийг гаргаж ирсэн байна. Энэ болохоор хувь хүний эрх ашигаас нийтийн эрх ашиг бүтнэ, нийтийн эрх ашиг дээгүүр тавигдана гэж хэлсэн байна. Өнөөдөр шоколадны жишээ авъя л да. Тэр шоколад үр дүнгээ орохын тулд өөр тэр өрөндөө бүр сүмдэрэ амьдрахын тулд бүгдээрээ хөдөлмөрлөсөг. Бүгдээрээ тэр шоколадныхоо үрийг сайн болохын тулд дотроос нь дотор нь байгаа шороод дээш нь гадагш нь зөөж ордог. Ингээ бид нөө өөртөө тохиролцож харилцан тэгш хэрэгтэй байж чаддаг юм. Тэгээ нийгмийн эрх ашиг гэдэг маань үрдээ хүмүүс бид нар бие биенээ хүндэлж байна. Бие биенээ харилцан гоо ойлгож чадсанараа өнөөдөр нийгмийн эрх ашиг тэнцвэртэй байлгаж чадах юм аа. За эрх бол эрхэн баян гэсэн юм гарч ирсэн байгаа. Засгийн газраас тэгэхээр эрх бол үнэхээр эрхэн баян юм уу? Тэгэд энэ эрх чинь нийгмийн эрх гэдэг чинь хамгийн том баялаг. Жижиг зүйлээс нийлээд том зүйлийг бүрдүүлдэг. Нэг ат дөрүүлж чам өөрөө хий гэдэг хоёр хөл байлаг хий чинь тэр дөрүүлж чам бүрдүүлдэг. Детал бүр нь нэг бүрчлэн одоо эвлүүлэг тоглоом байлаг гэдэг тэр бүгд өөр өөрсдийн гэсэн үүрэгтэй байснараа тэр дөрүлжин би болгоч чаддаг. Тэр бүрэн хийж байгаа өөрийн гэсэн бас эвлүүлдэг тоглоом байлаа гэж үзэж чам. Өөрийн гэсэн үүрэг өөрөлтэй байснараа тэр бүрэн хийг бүрдүүлж чадна. Нэгэн дутхад тэр бүрэн хийг төгс харагдаж чадахгүй. За тэгээд бүгдээрээ л тэгш хэрэгтэйгээр оролцъё. Нийгмийнхаа эрх ашигыг хамгаалахын тулд энэ нь хамгийн гол нь гэж үзэж байгаа. Гэр бүлийн амьдрал гэдэг орсон доо. Энд ч юм болохоор юм дээр ихэд одоо ингээд олон хүүхдтэй айл байлаа гэж нэг хүүхдээ дээдлээд хамгийн багыгаа отныгаад ингээд хайлаад за энэ ч хамгийн багын шүү дээ гэж бүгдээрээ тэр хүнийг хайлаад халамжлаад ирэхлээр юу болдог вэ? Нийгэм гараа ямар хүн болох вэ? Тэр отгон хүүхдийн айлын их хүүхэд байснараа нийгэмд гараад сөрөг нөлөөлөлт ихээр автдаг. Тэгэхээр хов хүний эрх ашиг дээдлээд авсаар чинь нөгөө нийгэмдээ сөрөг нөлөөллийг ихээр үүсгэх юмаа гэж үзэж байгаа. Тэгэхээр үүрэг эрх үүрэг хариуцлага гэж байгаа. Нийгмийнхаа өмнө эрхийг мэдж байгаа хүмүүс нийгэмтэйгээ зохицохын тулд үүрэг биелүүлдэг, хариуцлага хүлээдэг. Энд чинь өөрөө нийгмийнхаа хов хүмүүнийхээ хувьд тэг ширхтэй байгаа учраас ингэж үүрэг хариуцлага биелүүлж чаддгийг маа гэж үзсэн юм. За хаалт яваас цаас юм байлаа. Энэ өндөр дээр ямарсан дата байна. Одоо бол дүнлтийн ихтгэл явах байгаа. За манай ерөнхийдөө сөрөг хүчнээс илэрхийлэх гээд байгаа санаа бол ерөнхийдөө засгийн газартаа төсттэй. Яагаад гэвэл манай засгийн газар өөрөө юу гэж ярьсан бэ гэхлээр хуулийн эрх ашиг нийтийн эрх ашиг гэцүү гэдэг тийм ингэж ярьсан байгаа. Манайхаа яг адилхан байгаа. Тэр тал дээр бол дэмжиж байна. За манай илэрхийлэх гээд байгаа санаа бол угаасаа л юм. Нэг хүний эрх ашигч бай, нийтийн эрх ашигч бай. Яг тэнцүү байх хэвээр. Энэ бол өөрөө ардчлалыг бүтээт юм аа. Жинхэнэ ардчлал зөвхөн энүүн дээр тогтдөг юм аа гэдгийг бид нөгөөдөр илэрхийлэх гээд зөксөж байгаа. За. Хоёрт нь энэ хувь хүнийхээ эрх ашигыг нийтийн эрх ашигаас дээгүүр тавиад эхлэхээр нөгөө хаа нэг хүнийг дахиад шүтэх хэрэгт үзэлч өөрөө ахаа давмгайлах га дахиад гарч ирэх гээд байгаа юм шүү. Яг тэнийг бүгдээрээ бодож үзэж болохгүй байгаа бай. За. Тэгээд энэ ч нэг зүгээр нэг жишээ авсан шүү дээ.
Аа, ээж гэр бүл гэлтэй. За, жишээ нь зугаалханд явлаа гэж бодъё. За, аав нь Санжимбал дээр явахгүй зүрүүлээд байдаг. Хүүхд нь паркур ёо гэдэг. Тэгвэл тийч аавыгаа хөндлөдөг гэр бүл бол за, дугай аавыгаа таг гэл автаг ханд яваад өгөндөө айгуул. Тим жишээ зөндөө байдаг. Энэ зөвөр мэрэгч сонголтын дээр хүртэл гарч ирдэг жишээ. Тим учраас би нэгэ харилцсан хүндсэн энэ нийгэм нь өөрөө нэг хүний эрх ашиг нэг эрх ашиг хоёр тэнцүү байж ийж энэ хүний эрх ашиг тэнцүү байж ийж энэ өөрөө жинхэнэ жишээ болж гарч ирж байгаа маа гэж үзэж байна. За, гуравт болохоор бүх хүн шүү. Энэ хамгийн гол нь. Ижил гараанаас эхлэх ёстой. Ижил гараа. Альваа нэгэн зүйл ижил гараанаас эхлэх ёстой. Энийг бүр сая бүх одоо нөгөө аргументтэйгээ холбож тайлбарлаж болно. Энд л өөрөө үнэт ганц зүйл байна, ихгүй юу? За. Тэгээд яг хамгийн сүүл бүгдээрээ энэ чинь яаж энэ шийдлийг олох вэ гэвэл хизээч нэг хүн. Бүр хизээч нэг хүн айл болтгүй. Тэр хүн ганцаар яваад гэвэл ганцаардаж өгдөг юм. Сэтгэл дотроош энэ бол яг өгөөрэй тоосрно гэж яриаггүй. Сэтгэлээрээ ганцаардаг юм. Хизээч нэг хүн айл болохгүй. Тийм учраас нийгэм хүн хоёрыг хоёулын тусад нь ялгаж ингэж харьцаж болохгүй маа гэж үзэж байгаа. За, тэгээд энэ дээр ахад нэг жишээ авъя л да. Олон толготой могой. Тэ? Тэгээд дээрэс нь олон сүүлтэй могой. Аль нь дайрах вэ? Хоёулаа дайрах. Миний бодлоор. Энэ олон сүүлтэй могой нь олон сүүлтэй чирж явах гэсэн аргатай дайрах. Олон толготой нь бол олон тийш харсараа гоо дайрах. Тэгм учраас олон сүлттэй толгой төш нэг сүлттэй нэг толготой бөөм байгаа юм да. Болно шүү дээ. Яагаад болохгүй гэж? За, тэгээд монголчууд ихтэй ахтай өчтэй шүү. Аха. За, дахин энэ бүхний араас та бүхэнд оруулж байгаа баяртай байна. Засгийн газрын ерөнхий сайд гүнчлэнөө миний би дүнэлтгэлээ тавьд бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдөр Сэнгэ газар мас зорилго маань тийм эрэгтэй иргэн эрэгтэй төр гэдэг зүйлийг бид яриад байгаа. Өнөөдөр бид нэг хүнийхээ эрхийг дээдлээд тухайн хүнийхээ эрхийг нь хэрэгжүүлээд эрх чөлөөгийн боломжийг бий болгох цагт ирээдүйн маань хөгжлөн ч бий болсон хүн болгон эрхээ эдэлж байгаа нийт маань өөрөө эрхэд эдэлдэг юм аа гэсэн зүйлийг ярьсан. Тэгээд Сэнгэ газар маань аргумент нь болохоор арчлын үнэт зүйл гэж дурдж өгсөн тийм үү? Гишүүн маань сан гарч ирээд чадмал 3 эрднийг ярьлаа. Сүрэн хүчтэй маас үүрэг гэдэг зүйлийг яриад байтал та өнөөдөр тэгвэл тийм ээ эрхэн байж ч үүргэн байх юм шүү. Үүрэг байж ч хариуцлага байх юм шүү гэдэг зүйлийг бид ярьж өгөөд. Дахиад арчлын үнэт зүйлийг бид нар түрүүн хэлсэн тийм үү? Эрх чөлөө гэдэг зүйлийг яриад байна. Үнэхээр өнөөдөр эрх үүрэг хариуцлага 3 байгаа энэ 3 чадмал эрдэн маань тухайн хүнд байж ч бас энэ маань арчлын маань бас үнэт зүйл болдго юм аа. Аргумент 2 маань бид нар эрх бол эрхэн баян юм аа тийм ээ 24 хүн жилийн настай энэ хүү нийлх ургаж байгаа арчлыгаа өнөөдөр бид нар өндөр цэцгэлэн арчт болох нь л өнөөдөр бид нар ихээд хувь хүнийхээ эрхийг дээдлэж байна. Гэтэл бид нар нийтийн эрх ашиг уландаа гүшгэж нэг ч удаа яриаг юм шүү. Нийт маань өөрөө боёо нэг эд маань өөрөө эсвэл бүрдмээ тийм ээ. Тэгэхээр өнөөдөр хувь хүнийгаа дээдлэн цаад бидний маань нийгэм хажуулах уу сайхан нийтийн маань эрх ашиг дээдлэгдэн. Нийтийн маань эрх ашиг дээдлэхийн үндэс болоод хувь хүнийхээ эрх ашиг бид нар дээдлэж тийм ээ. Өндөр сайхан арчлыгаа бий болгоё бүтээ гэдэг зүйлийг би яриад байгаа. Тэгээ бас гүшүүн маань дурдж өгсөн байгаа шүү дээ. Өнөөдөр бид нар нийтийнхээ эрхийг гээд дийлээ, хувь хүнийхээгээ дийлэхгүй байгаа тох юм бол буцаад нөгөө хувь хүн маань өөрөө хувь хүний эрх гэдэг зүйлээ ингээ ойлгох ухамсарлахад хэцүү болд юм аа. Хувь хүний эрх гэдэг зүйлээ ухамсарлаад ойлгох зөвхөн үүргээ мэднэ, үүргээ мэдчих хариуцлага бичнэ гэдэг маань нийтийн эрх тогтдог юм аа гэдэг зүйлийг бас хэлж өгөөд байгаа л та. Тэгээд сөрөг хүчин дээдсэн би баярлалаа. Олон сайхан зүйлийг ярилаа л та. Гэтэл а бид энэ дээр нэг хүнийг дахин шүтэх зүйл гарах юм шүү л гэдэг нь үндэ бид нар нэг хүнийг дахин шүтэх гэсэн зүйлийг гаргаж ирсэнгүй. Тэр нэг хүн нийтийн эрхийг бий болгох нь өнөөдөр бид нар нэг хүнийхээ эрхийг тиймээ дээдлэж гэсэн ганц зүйлээр уусгас нэг хүн эрхийг нь өгөөд эрхийг нь өгөөд бусдыг нь уландаа гүшгээд нэг хүнийг дахин шүтэх хүсэл гаргаж ирэх гэдэг зүйлийг яриаггүй юм шүү гэдгийг сөрөг хүч маань бас ойлгоосай гэж хэлмээр. Тэгээд нэг хүн маань ер нь хизээч айл болдоггүй маа гэдэлтэй үнэлтэй. Гэхдээ нэг хүний эрх нь хүндөгдөөд байдаг. Тэсн чи нийтийнхэн иргэн дээдлээд хаа нөгөө нэг хүний бид нар уландаа гэшүү. Ийм төрх хизээш байдаггүй юм шүү. Хөөхөн бүрийн буюу иргэ дээдсэн цаг
мэдээж нийт ярих маш дээлэг. Түр яг гэж гарч ирсэн бэ гэдэг түрүүн шүүмжээр аль аль нь дурдлаа тийм үү? Өнөөдөр иргэд төрийг сонгож байна. Сонгогдож гарч ирсэн төр маань өөрөө хувь хүний эрхийг хамгаалахын төлөө, хувь хүний эрхийг бий болгох орчин бүрдүүлэхийн төлөө төр маань өөрөө байт юм шүү гэдэг энэ зүйлийг бид нэгтгэлтэй хэлж өгөөд байгаа. Тэгэхээр арслын классик онлогийн цонхиг сөрөг хүч маань ярьсан байна. Аргумент 2 нэг хүн нэг дахин шүтэх гэж ярьсан бэ. Волгахууд үүсэх юм биш үү? Шуудад хийсэн үхрийн юм шиг олон зүйл болох юм биш үү гэдэг юм л да. Яг эцсийн эцдээ хувь хүн бүрийн эрх хөндөгдөөгүй, хувь хүн бүр эрхийнхөө төлөө тэмцээ, тэмээ тэмцэхгүй сайхан эрхэнд бэлэгдсэн тэр цаг нэг нийтийн маань их ашиг бий болоод нийтийн их ашиг байна гэдэг маань өөрөө нийгмийн гажуудал гэдэг зүйлийг нөө ороо бусга байхын маань өөрөө бий болгож өгдөггүй юм аа. Тэгэхээр өнөөдөр бид арсын нийгэмд амьдарч байна. Социалист нийгмийн халаад арсын нийгмийн гаргаж ирсэн гэмээр арсын нийгмийнхаа үнэ цэнэ бол хувь хүнийхээ эрхийг дээдлэх, эрх чөлөөг нь нэмэлүүлэх. Хувь хүний маань эрх дээдлэхэд бидний нийтийн тийм ээ эрх ашиг маань дээдлэгдээд нийгэм маань сайхан болоод технологи шиг арчлал биш өндөр сайхан цэцгэлсэн тэр арчлал бий болдог юм шүү гэдэг итгэлийн хаан төвшөд засгийн газар маань хэлээд байгаа маа. Тэгэхээр өнөөдөр энэ тахим сууж байгаа бүх хүн тийм ээ бүгд өөрийнхөө эрхийг дээдлэхээс эдлэхээс гадна хувь хүн бүрийнхээ эрхийг чинь бусдынхаа эрхийг чинь би өнөөдөр дээдлэе гэдэг зүйлийг хэлгээд байгаа маа. Тэгээд анхааралтай сонсон та бүхэндээ баярлалаа. Сүүлийн ихтгэл маань маш чансаатай ихтгэл байлаа. Баярлалаа хаагдна. Үй үй арьсны үсдэх юм үргэлжлэж босоод байна. Энэ бас нэг зүйлийг хэлээд байгаа бах те. Хүнд бол ихтгэл үнэмшил төрүүлэхгүй сайхан ихтгэлийг багийн нэг гишүүд бол тавилаа. Та бүхэн нэрээ бас би одоо маш их бахархаж байна. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчид гэхэд та бүхэн одоо маш сайн чадруудыг эзэмшжээ. Тэгээ өглөө 9:30-аас хойш чадвар нэг өдөрт яаж өөрчлөгдөж болдгийг үсрэлт хөгжил яаж явагдгийг та бүхэн нэрээ харлаа. Маш сайхан баяртай. За тэгээд багийн нийт оноо гарсан. Би сүрхсэн ялтыг өгсөн. За үнэхээр би сэтгэх чадвар дээр л жоохон оноог засгийн газар дүлэн өгсөн. Учир нь засгийн газар бол юу ч буруу яриагүй. Хүний эрх ямар үнцэнтэй, хүний эрхийг хангаж хамгаалах нь ямар одоо мөн чанартай гэдэг нь сайтар ярьсан. Гэхдээ сүрх хүчин аргумент, ерөнхий аргументтай гарахтаа маш их төсөвтэй аргумент гаргаж ирсэн. Тэр нь юу гэхээр хувь хүний эрх чөлөөнөөс илүү нийгмийн эрх чөлөө бас дорд үзээд байх боломж байхгүй. Энэ хоёрыг тэнцвэртэй авч үзье гэдэг. Энэ аргумент засгийн газрын бүрээнд бол ясагдаж чадсангүй. Энийг тодорхой төвшөнд нэлцээж чадсан бол энэ төв сайн хэлцээ бол байлаа. Тэмчээ сүрэг хүчний аргумент ерөнхий баримтлал төсөвтэй байсан учраас сүрэг хүчний ялтыг өгсөн. За, нэг тэмдэглэжтэй юм гэвэл өнөөдрийн хамгийн ихний тоглолт манай зоонд энэ хоёр баг байсан. За, тэгээд энэ хоёр баг маань тухай бүртээ ялж ялж гарч ирсээр хагаад бас яг энэ төгсгөлний шатнд ирсэн дээр миний хувьд бол маш их баяртай байна. Тэгээд тухай энэ нөхцөл байдлаас нь бол нэг нь ялж байсан. За, тэгээд ганцхан зүйлийг хэлээ. Тэгээд жишээгээ жоохон бодтой авах бол бас айгүй гоё болох байсан. Цэгийн гадраас ингэж болтой. Малын малчтын гар дээр аваадсаа дараагаар мал их хэмжээгээр өссөн. Энэ бол хов хүний нөгөө нэг малаа мал бараг чадвар ханьхи юм нэрэл. Тэ жишээ. А нөгөө нь болохоор сургал шургал гэж жишээ авсан. Энэ дээр болохоор бүгд хөдөлмөрлөж байж үүрээ засдаг гэдэг нэг бас өөрөөр хэлбэл нэг нь одоо нэг хов хүнийг магтах гэж нөгөөх нь нийгмийг магтах гэж байгаа л да. А гэхдээ эрх ашиг талаас нь яривал энэ хоёр жишээ чинь нийцэхгүй байгаа шүү гэдэг нь хэлээ. За, миний хувьд бол сөрөгч ялсаа. Тавцгаа байдлын тавцгчдын одоо чадвар дээр би очролгочтойгоо санд нэг байна. Ард үнхээр мондог байна. За, тэгээд би түн гарахдаа ерөнхийдөө энд байсан чадваруудыг хавж байгаа зүйл рүү би бодсон. За, хүмүүс хөөгдөлөө үнхээр мондог байна. Яг кейс дээр ярьж байгаа байдлаасаа үнэлт үнэлт хийж байгаа байдал засгийн газрын жишээлүүдээр юу нэг аргументээр нэвшүүлж байгаа. Дээр нэмээ саяхан яг тэр өгөн хүний эрхийг тэнцүүлэх гэдэг зарчим байх маш зөв. За, гэтээ энэ нь нэг санаа. За, тэгээд парламентийн тэмцээн гэдэг нь өөрөө багийн тэмцээн. Тийм учраас би хүн тусвар дээр баг тусвар дээр нэг оноо тавьсан байгаа. За, миний оноо тавьснаар бол хамгийн их өсөлтөөтэй байсан хоёр хүн бол
хоёр засгийн газар болон сөрөг хүчний удирдахч болон ерөнхий сайдаар байлаа. За тэгээд миний оноогоор засгийн газрын удирдахч илүү байж тэгээд жалтыг засгийн газар төсөө. Хоёр оролцсон багтаа баяр хүргэе. Бусад багуудаас гоцгойд илүүд байсан талархаж байна. Яг ингээд өгөнөхөд засгийн газрын гишүүний тавьсан нэг аргумент боёо санал нь одоо маш их таалагдсан л да. Өөрөөр хэлбэл хувь хүний эрх, нийт эрх гэдэг чинь өөрөө нэг хувь хүний эрхээс бүрддэг. Тэгээд бүгд адилхан нийт эрх бүгдийг тэнцвэржүүлэх юм даа. Энэ зүйл бол маш их давмгай байсан. За тэгээд ийм баноогоор ерөнхийдөө удирдахч хоёр бол яг адилхан байсан. А гишүүдийн хувьд бол засгийн газрын гишүүд арай давмгай байснаар засгийн газар шалтгаалтай өгч. За багийн гишүүдтэй баярлалаа. Тэгэхээр хоёр багт хийхдээ хоёр нийтлэг хөтөлтэй таатай. Яг ямар бүрэн дээгүүр тавиад байгаа яг юуг нь дээгүүр тавих вэ гэдэг тэр асуулт бол бид оргцсан шинжтэй бүрэг. Тэгэхээр энэ үүднээс бүтэн оноо байлаа гэхгүй. За миний өгсөн оноо засгийн газар 68 оноотай, сөрөг хүчин 67 оноотай. Ингээд өглөө наран мандахаас ахвалаа наран жагсах хүртэл одоо оюу ухааныхаа хүч чадлыг сорьсон өнөө цаг үеийн илд бамбааг уугаараа үзэл бодлоороо зэвсэг хийсэн оюун ухааны гладиаторууд энэ танхим цаах өрсөлдлөө. Тэгээд мэдээж тэмцээн бол ардан баг оролцсон өдгөө одоо гурхан баг л шалгарч байгаа. Энэ бол тэмцээний маань хувь. Тэгвэл энэ тэмцээнд бол бүгд ялсан гэж бодож байгаа. Ягаад гэвэл ялагдаад харьсан ч гэсэн гэр лүгээ явахдаа дараа жилийн тэмцээн эсвэл дараагийн удаа би заавал ялагч байна даа гэж авч байгаа тэр том ухаар эсвэл би энэ тэмцээнд юу болдог дараагийн удаа юу болж авах хэвээр байна гэдгээ мэдээд авч ийн гэдэг бол энэ нь ялгалт юм аа. Мэтгэлцэн энүүгээрээ бусад тэмцээнээс ялгаатай байдаг. Тийм учраас өнөөдрийн хувьд бол оролцсон бүх хүмүүс тэмцээнийг үзсэн бүх хүмүүс ялгч байшин шүү гэдгийг хэлъя. Та бүхэн бүгдээр нь баярлалаа. За ингээд шагнал гардуулах торгон мөч маань ирсэн байна. Би ингээд та бүхнийхээ өмнө шагнал гардуулах бүрэлдэхүүнийг өрхөт таатай байна. Тэмцээний ерөнхий зохион байгуулагч санаачлагч өдгөө Монгол улсын үйл ажиллагаа бол 20 дахь жилийнхаа нүрийг үзэж байгаа. Хүний эрхийн төлөө нэгдсэн үндэстэн Нобелийн нэг тайны шагналыг 2 удаа хүртсэн ийм одоо олон улсын хэмжээний том байгууллага Монгол дахь үйл ажиллагаа болж байгаа. Amnesty International Монгол байгууллагын ажилтан мөөг ихч маань одоо бидний дуудгаар мөөг ихч маань шагналыг гардуулнаа. Мөөг ихчийг халуулсан дээр өрж байна. За өнөөдрийн тэмцээний шоу явуулсан Шүүх Чотхон Дэнгэрэг сургуулийн бизнес эрхцөнд инхмийн эрхлэгч Amnesty International Монгол байгууллагын хуульчдын багийн ахлагч очрол бас таныг урьж байна. За манай минь урьж ажилтаа хийж байна. За мөн Amnesty International олон улсын байгууллагын хуульчдын бүлгийн гишүүн Монгол улсын сургуулийн хуулийн зөвлөх Галаатар Шүүхч бас урьж байна. Бүрд хязгаарлагдсан хариуцлагын компани хуульч их бол таныг урьж байна. Гангар Инвест залуудад харилцаг компани хуульч энэ хоёр таныг хүрж байна. Том Дэнгэрэг сургуулийн тоглогцог мэтгэлцээний клубын мэтгэлцэгч Amnesty International байгууллагын сурагч огш Буян Дава таныг урьж байна. Эдгээр мэтгэлцээний шагнал гаргасан юм. Урьж байна. За одоо 3 дугаар араас эхлээд одоо нэг шагналаа сахиж гартуулах баха. За ингээд 3 дугаар байна. Уг нь нуудаг байж тий, тэ. За яг хөө. Сүнийг тэгж зоогоод яг хөө. 3 дугаар байна шалгарсан. Чингэлтэй дүүргийн эрхэм мэтгэлцэгч Солонго танаа гэж. За, өргөмжлөлийг нэгдсэн үндэстний байгууллагын хүний эрхийн боловсролын дэлхийн хөтөлбөрийн ерөнхий боловсролын тогтолцоонд хүний эрхийг нэвтрүүлэх зорилтыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд Нобелийн шагналт олон улсын хүний эрхийн Amnesty International-ийн санаачлан нийслэлийн боловсролын газар
отгон нэнгэрэг сургуультай хамтран зохион байгуулсан эрхээ мэдээ хүний эрхийн асуудлаар парламентийн мэтгэлцээний тэмцээнд амжилттай оролцож гутгаар байр эзэлсэн тул энэхүү өргөмжлөл өн бүхий зүйлийг хамт дурсгов. Нийслэлийн боловсролын газар Монголын Amnesty International отгон нэнгэрэг сургууль 2014 оны 12 дугаар сарын 20 гэсэн энэхүү сайн өргөмжлөлийг гаргуулъя. За Монголдо үйлдвэрлэсэн Монгол брэндийн Сонор гэсэн ийм смартфоны хамт гардуулж байгаа юм байна. За баярлалаа. За дараагийн шагналыг манай дахиад нэг шүгч байна. Энэ бол тодорч байна. За үг үсэг ижилх нь Б Тэмүүлэн танд гэсэн байна. За Тэмүүлэн гэсэн. Шагнал авсан хүмүүс одоо нэшээ зогсож байгаа. Бодо зургаа хамаа шүү. За Дип Бэнд шалгарсан хүмүүсээ хамтдаа зарлие. За баян зүрх дүүргээс дүүргээ төлөвлөнд оролцож дэд байр чадварсан Б мөнгөн цэцэг энэ амар жаргал тана гэсэн юм. За өргөмжлөл болон Canon Mark-ийн зургийн аппаратын хамт шагналыг гаргаж байна. Баярлалаа. Хамгийн дэс чинь сонгоё нөгөө юм. Дахиад нэг цагаан байна. За дараа жил нас байвал төрүүлээрэ гэсэн үг юм байна. Насгүй хүмүүс юм бэ? За тэргүүн байранд им мандах наран гэсэн байна. Мандах наран өрөөхөн дээ гүнжидма нарыг үг үсэг ижилхэн тэргүүн байрын үг ихч. За манай Галбаатар шүүгч маань гардуулан хийх юм байна. Гүнжидма багийн ахлагч гүнжидма Манай брендинг ноутбук. Яа. Хайр уу. Мандах нар. За, энэ бол өөртөө ухаалаг гэж авах байхгүй ноутбук аа. За, тэгээд бүх шагнал авсан итгэлцэгчлээ баярлалаа. Бүгдээ энэ баалынхаа бүгдээр зогсож байгаа зургаан болъё. За, бүгдээ дахиад нэг сайхан ажигласан алга гэж байна. Хамтарч ажиллах. За, энэ удаадаа бид нэр бас энэ сайхан шагналтаа хөнгөлөлт үзүүлсэн байгаа. Тэгэхээр энийг бас та нарт яа цаашаа дамжуулаад одоо хэлвэл энэ их гайхалтай их гоё зүйл байгаа. Тэгэхээр баталгаа нь гоцсон байгаа. За энэ нөгөө нэг 2-3 дугаар байрны шагналыг болохоор IT-сон компьютерийн их дэлгүүр баталгааны мууцуудыг батлан нээсэн нэг нь гадна тавьсан байгаа. Бас ер нь бол парламентын мэтгэлцээний жил жил одоо ингэж хамтарч ивент итгэж зохион байгуулъя гэж ерөнхийдөө бол бид нэр тогтж байгаа. А гэхдээ энэ удаадаа бид нэр бас тодорхой хэмжээний хөнгөлөлт үзүүлсэн байгаа шүү. Тэгэхээр одоо оргийн орг Монголын гэсэн нэртэй бүх бүтээгдэхүүнийг л мэтгэлцээнийхээ одоо ялагч нарт барих гэж байгаа шүү. Дараа жил бас байгаа шүү гэж хэлэхэд байгаа.